За өнөөдрийн мэндийг хүргье. Өнцөг болон бүр сууж байгаа монголчууд гэдэг шиг. За enkhiin-od маань тоглолт эхлэх гээд байна гэсэн цаанаас линк маань орж ирдгүй. Ай тавьчихвал сонсоол шүү дээ. Ямар учиртай болдоо гэх гайхаал. Тэр яг Chicago Bulls Lakers-ыг очлоо яана. За ороод ирж явах шиг байна да. За муухай зэрэг олдуулъя да. Northern Arizona-гийн багтай өнөөдөр тоглоно. The Northern Arizona Lumberjacks get set to take on the San Ranker бүр 220 дэдэг бол юм шиг үлээ. За USF маань бол 70 дугаар байр руу бас 5 байр ухарчаад байгаа. Өмнөх тоглолтод ганцхан нэг зөрүүтэй хожигдсон. За enkhiin-od маань тэр тоглолтод магадгүй энэ төрлийн хамгийн муу тоглолт хийсэн байна. Хамгийн гол нь баг нь бол хожих бүрэн боломжтой байсан. Угаа одоо явж байгаа сүлд бүр нэр үнэн илгийн гол орсон доо тэр одоо нэг нөхрийн юу абит нөөд орсон уу. Тим сон тоглосон. Өнөөдөр бол хожих ёстой. Хожих одцыг 105 одцыг өгсөн билээ USF Dons дээр. Тэгэхээр энэ хүү тоглолтууд дээр гоё одоо сэргээд явж хэрэгтэй байх. За гарааны тавт хийн байна харъя да. За Майк Мобо Newberry Malik Thomas гараад гарч байгаа юм байна. Marcus Williams гэх. San Francisco жижиг юм уу да. Нөгөө баг бол биеэр жижигхэн харагдчих. Мобо төвсгөж байгаа төв бол их жижигхэн харагдчих. За бүл 115 100-аар очиж байна гэж тэгээд наваа зарчих юм шиг байна да гэсэн чинь энэ дэвс алдаатай хийчихлээ. I believe against who do we got there? Mississippi Valley. So за дууд дүрс ямар байна? Лайка дарах юм артуу. Fine tune what they need to do and Линкээ шеэрлээрээ. but it's now or never. One change for Chris Ханаас үзэж байгаа бас бичээрэй те. Malik Thomas who's played well off. За ингээ ихэнд тоглоход USF Dons хийгэр болж байна да. За өнөөдрийн тоглолт USF-ийн талбайд болж байгаа тоглолт. Он гартал ерөн талбайдаа ингээ тоглоод байна. Эхний үйлбэр гоё явлаа да. Malik Thomas хоёр оноо аваад эхэлж байна. За Northern Arizona-гийн тоглолтын талаар бол надад ястаа үнэндээ мэдэх юм алга. Ранк ховор баг учраас ер нь сүртэй анализ гэсэн тим юм олж ерөөсөж чадаагүй. Ямар ч багийг басч болохгүй гэдгийг бид нар мэднэ шүү дээ. Моба самараа сумыг авлаа. За Williams, Malik Thomas, enkhiin-od 3 хамтдаа анх удаа гараад гарч байна. Нэгсэндээ Malik Thomas анх удаа гараад гарч байна гэсэн үг. Williams, Mike, Mobo дөгсөн. Mobo slam dunk хийж ихний ассист өгдөг enkhiin-od маань. За 4 тэгээд том сайн эхэлж байна. Би бас энэ давхар бүүзийн тоглолт үзээд байгаа маа. Өнөөдөр чи 10 тоглолттой өдөр байлаа. Өчтөр өгсөн, өнөө өглөө өгсөн типүүд маань өстө орон гарan байна. Өнөөдөр бол өстө clear start дээр бол өстө барьцгүй өдөр байна. Дахиад сайн хамгаалсан шүү. Майк Mobo winning streak started against the West Coast school. They beat Pacific by 20 points. Newberry-гээр л явах гэдэг шиг байна. Mobo буцаад өөрөө тоглохоор шийдвэр яа. Тийм байна. Таслуулсан шүү өмгөө. Arizona ордон тоглохоор алдаа гарсан. It's very interesting that NAU is elected to go, you know, their tallest player at 6'5" against USF's front line of 6'8", 6'8", 6'8", but Бүс жирэн хожиход ойрхон байна да. Одоо 3 минут 12 онооны илүүг хамгаалж чадах юм бол хожлоо доо.
So the keys for NAU is they're going to want to, contain USF. Өнөөдрийн тоглолтууд гэхдээ ер нь юу вэ? NBA өнөөдрийн тоглолтууд бол өстой барьцсан юм шүү. Өнөөдөр жишээлбэл Jimmy Butler-гүй Miami Heat Orlando Magic талбайд нууж байгаа. Orlando Magic чинь болохоор Wendell Carter хийж ирсэн. Тэгээд өнөөдөр жишээ нь Paolo Banker 10 хон авах жишээтэй тий. Их сонин. Эвгүй тоглолтууд өнөөдөр бол. Utah State. Энийг ямар ахаал гаргаад байна л да тоглолтоор. Williams гураас Williams-ийн шидэлд орсон. За ямар ч байсан довтлогон дээр тоглолтыг том сайн эхлүүлж байна. They're going to want to finish strong, stay healthy, and get ready for WCC play. Well, Marcus Williams, and that is a terrific start for him after missing all 6 of his attempts from the perimeter over the weekend. За энэ хамгаалалт унтсан. Мобо enkhiin-od 2 сая ойлголцсонгүй. Нэг гүн дээр хоёул олчлоо. A 34% perimeter shooter. His name's Oakland, but he from Phoenix. Williams доошо гой дамжуулалт Мобогийн slam dunk. За өнөөдөр Мобо тоглолтыг гоё эхлүүлж байна. Ер нь бол дабл хийгээд байхад асуудалгүй байдаг. Сүүлийн 2 тоглолтод бол бүр трипл дабл руу ойртох ассист их сайтай байгаа. Тэгээ enkhiin-od-ын маань хамаг ассист Мобод очиод байгаа да. Мобо өмнөд тасалцсан асуудалгүй нөө. 14-гээр том сайн хэлж байна да. Бүүл хожлоо. USF out to a 100-106. Early lead. Got to weather the storm. McLaughlin from straight on misfires. He's been Northern Arizona's best 3-point shooter this year. Дахиад нэг гоё ассистийг өгсөн. Мобогийн slam dunk. Майкийн 2 дахь ассист. Jeez. За энэ чинь 20-30 оны зүйлээр очиж тоглолт чиг л харагдаж байна тэгээд. Хоёр багийн одоо ранкинг ялгаа гарна л да яач утсан. Ураа шидсэн, самбраасаа авах гад чадсангүй гэсэн эсрэгүүгийн гараас бомб гарчлаа. Looks like NAU's elected to go with the bigger body against Mobo. Maybe having some Заклавны солилцооноос тун сайн байгаа даа. Тэгээд би сүүлийнхаа бас ранкинг гаргахдаа бүх багууд ихний 2 сарыг дүгнээд ярьсан. Kobe White шилвэл most improved player өрсөлдөд эхэллээ тий. Өрсөлдөнд ороод эхэллээ. Одоо Лавиныг бол ер нь солихны ойлгомжтой болж байгаа шүү. Тэгээд All Star-ын үеэр so interesting seeing him on another bench. Явуулах болов гэж хараад байна. Mike Gurwas enkhiin-od-ын 3 орны шилдэг амжилттай. За гоё эхэлж ин да. Багаараа 16-4. Ийм багууд эсрэг ер нь тоглолтоо сайхан сэргээгээд авах хэрэгтэй. Сэтгэл зүг өргөөд авах хэрэгтэй дээ. 16-4. One of the keys also was, the USF people that had struggle against Utah, they had to get back to their scoring ways. Энэ бол цагаан тоглогч хэрэгтэй баггүй шүү. За айнуудаа 23-аас сонголоо. Ярьсны үзэл ярихгүй шүү дээ ойлгомжтой. Тэгэхээр зүгээр 3 тоглогч нь цагаарч тоглогч байна. 2 нь хар тоглогч байна. Майк ямар гоё дамжуултыг өгсөн бэ? Шидэлт унсан. 3 оноо 3 ассисттайгаар enkhiin-od-ын тоглолтыг янзтай эхлүүлж байна. Багаараа гоё юм. Донс бол 19-7. San Francisco is a perfect 8 of 8 from the field. Тасалсан шүү. Williams ордон тоглоом. Өөрөө орчих واخаа та орцоо. 21-7 гэж эхлүүлж байна да. It's getting ugly here on the hilltop. It's raining cats and dogs. And 21-7 is raining out here for USF right now. A 14-3 stretch put together by the За бүүл сочлоод л first 9 shots. They've got another steal. This time it's shot of enkhiin-od Johnson. бомб Liam Lloyd for 2. За эхнийхээ Just юу хөвчүүлээ. needed that. San Francisco uncharacteristically 17 turnovers in that 1-point loss in Salt Lake City. Дахиад enkhiin-od-ын 4 дахь ассист. Williams keeps the Dons perfect. 10 for 10 стартж байгаа нөхөр нөлтөө төлж ийнэг үү. from Бид өмнөх тоглолт тэний өмнөх төр нэг стилийн бүртгээгүй, нэг ассистийн бүртгээг өөр өнд өгсөн. Misses the runner, rebound to Marcus Williams.
Коллежийн статистик бүртгэн нөхдөж жоох хэцүүтэй. За энэ дараа бөмбөг алдсан 24-9-га хурдан тоглоо. 3-аас энэ удаараа амжилтгүй алдлаа. This is a frantic pace right now. We've already whittled down, close to 7 minutes. I don't think there's been a time. Houston Atlanta хоёр бас алцаад байсан шүү. And Northern Arizona can't wait to get to that media stoppage. Thomas heat check. Got another one. Well, they better even take it because it's like I said, it's raining cats and dogs here. За бороо оруулахаар шийдэж өнөдөр. For USF. Өнөөдөр өстө энэ өдрийнхаа хамгийн ихний тоглолтод амар оноо авсан шүү дээ. Тэрнээс хойш хамгийн өндөр оноо авах магадaltaй гэж байна одоо юм байдлаар. Newberry there to defend. Jackson grabs the loose ball. Доорсан хамгаалсан. Тоглогчийн биеийг бөмбөг гарсан. What a brilliant start for San Francisco on the hilltop. The San Francisco тоглолтыг эхлэх тун сайн тавилаа. За Атланта 121 109-оор 12 онооны зэрэг болоод холдсон байна буцаад. Чуян юу болж байгаа юм болоо? Чуян дээр тэгсэн байна. Чуян ч амар ш 26-3 ESPN Plus. За Лука Дончич тэргүүтээ Клиперсийн биш Далласын Клиперсийн өнөдөр тоглож байгаа. Пол Жорж харин тоглосонгүй. Тоглолтын өмнөхөн шийдэгдлээ. 77-71-ээр өнөдөр хожиж байна. За Сакраменто Бостон хоёрын тоглолт эхэлсэн. Өнөдөр Джейсон Тэйрм тоглолтод оролцоогүй. Порзингс харин эргэж ирсэн байгаа. За ингээ өнөөдрийн тоглолтууд дуусна да. Өөрч тэгээд Cleveland Cavaliers Utah Jazz-ыг хожлоо. Өнөөдөр Donovan Mitchell тоглоог өмөртлөө. Utah-г аваад явчлаа шүү. Сэлгэнээс хөвөр 23 оноо Merrill гэж нөхөр. Merrill гэдэг энэ амар шиддэг нөхөр байгаа. Энэ өнөөдөр 27 оног авлаа Сэлгэнээс. Холын зэнээс 14 удаа шидэж 8-ыг унагсан. Гэт нөхөр өстө баллаачлаа. За Индиана Шарлоттыг бол хоцсон. 144 113-аар хоцсон. Стейдж уусан. За би түрүү хэлсэн Орландо болохоор Майамид хожигдсон гэд. Орландо их муу тоглосон. Өстө гайхмаар тоглолт болсон юм. За харин лигийн хоёр шилдэг багууд хоорондоо тулсан өнөдөр Филадельфия Миннесота 2 тэгээд 127 113-аар Филадельфия хожлоо. Өнөөдөр Joel Embiid 51 оноо авлаа. Би Joel Embiid дээр оноо самбар ребаунд нийлээд 52 хүрэхгүй гэдэг тип өгсөн багхгүй. Тэгээ Миннесотагийн эсрэг одоогийн байдлаар нэгч одоо нөгөө төвийн байрлалын тоглогч ийм статанд хүрээгүй 100 хэдэн тоглолт болцсон байгаа ч хэлээд байдаг. Амар стат байсан юм аа. Тэгсэн чинь өнөөдөр Embiid идэд хүрчлээ. Зүр эхнээсээ ахуулаад Rudy Gobert-ыг алдааны асуудалд оруулаад тэгэл дуусгаац. За New York Knicks Brooklyn-ыг хожлоо талбайд нь. Denver Nuggets Raptors-ыг хожлоо. Хожих багуудын хувьд бол ер нь нэг айхтар тэмсвэртэй. Апсад эднэр бол нөх байсангүй. Тоглогчдын статистик бол өнөөдөр л өстэй амар барьцгүй байлаа. За Jokic өнөөдөр 31 15 6 хийсэн мөн тоглолт руу орохгүй болчихсон. За 29 And there's no resistance at the three-point line right now. 20 оны зөрүүтэй л хожид эхлэж байна да. Dons мөн өнөөдөр. The Dons are 12 of 12 on their end. Northern Arizona's open just 3 of 11 on this end. An open tray and Jackson 29-12 just 2 of 16 on the season coming in. Coach Shane Burkhardt, when we talked to him earlier today, felt like he's on the verge of breaking out of that shooting slump. Yeah, if you keep shooting them and practicing, they're bound to 22. За сэлгийнхэн гарч ирсэн байна. Марковицки Бикер хоёр гараад ирчих. Хүүнээс гарч ирсэн байна. Хоотоор нь гараад ирсэн байна. Маркус Уильямс ганцаар үлдсэн байна гарааны тоглогчдоос. Бусд нь бүгдээрээ гараад иржээ. In the field goal percentage column, it is the Dons' fourth turnover of this first half. За статик харчих бас enkhiin-od маань 4 ассисттай, 1 стилтэй, 3 оноотой, 1 бөмбөг алдсан гэдэг. Нэгээс нэг довтлсон. Тэр нь олон зай шийдэлсэн. Тоглолтыг өнөөдөр багаараа гоё эхлүүлж байгаа гэж түрүү хэлсэн. За ихтэй басч болохгүй яаж ч утсан. Гоё пас өгд юм бэ. Гэхдээ алдсан шүү. Күүний самбраас. Yeah, Rockwell's just a freshman, but сайн алдаа гарсан байна.
Та тоглолтоо үзэж байгаараа би энэ бүүс hodсон дээр нэг пост оруулж Lakers-ийн фануудыг үдээ. Another timeout here. 11:37 to play opening half. San Francisco, a dazzling start for the Dons on the hilltop. 12 of 12 from the field. Grab the keys to a new Toyota. Клауны үеэр дуугаа хаахгүй бол бас болохгүй шүү. 124 108 одсон юм байна шүү дээ. Пүүлчтэй амар сэрэгчлээ шүү. Плейн руу дайрал эхэллээ. За хамаагүй өдөж юм бичихгүй ашиг. Сайн нэг хэсэг Lakers-ийн байруудыг нэлээд өдсөн. Өчигдөр All-Star-ийнхаа саналыг өгсөн чинь LeBron айдсан юм бэ гээл LeBron-ы фанууд ороод ирчихлээ. Гоё штэ. За ханаас үзэж байгаагаа бүгд өвчээрэй. Бас лайкаа дараарай. Дэлхийн үндэцэг болон мөргөө сая энэ шарваа хайгуу гоё юм ширэлцсэн ба штэ. Сүхбаатар аймаг гэсэн нэг Америк залуу шнэ. Үгүй юу? Сахалтай. Hey Mike Сүхбаатар аймаг чамд хайртай гэж бичсэн байна. Алтаа овоо гэдэг орон бичсэн баг шүү байна. Хүүхдэл дээр нэг алтаа овоог зурсан юм уу да. За 22 тоглолт маань одоо үргэлжлэнэ. Тоглолтыг USF Dons тун сайн эхлүүллээ. 8 минут 30 секундын хугацаа өнгөрөөд байна. And Marcus Williams, a handful of days after a 3 of 13 outing, 0 for 6 from distance, has opened a perfect 3 of 3 from the field. As things get physical on the inbound pass and San Francisco turns it over. You think they're happy to be home? Oh yeah. They're more than welcoming it. Especially with that elevation up there in Colorado, Utah, and man, the elevation it's good to get back. Let's just put it that way. That game was played at the home of the Utah Jazz in Salt Lake City, about an hour from Utah State's campus in Logan. Certainly had a сэлгэний хооронд ирсэн байгаа. Look at the analytics of that game. It will go down as a neutral site contest. NAU late in the clock. Хамгаалт гоё болж байна доо. Хэцүү байдлаас шийдүүлсэн. Самбраас авсан Марковицки ч дэндүү өндөр байна да энэ дотор. Марковицки ер нь сүүлийн 2-3 тоглолтод их зөвх минут толгойд байдаг ч гэсэн самбарт их сайн байгаад байгаа. Одоо ийм өндөр юм чинь самбар сайн байхгүй бол тэрийг ал. Тэгээ энэ оюут ингээ боддоо тийм ч тийм. Янцтай дамжуулал блокт болчиход буцаагаад 2-1 авсан шүү. 31-12. As the Dons first miss, but Markovetsky with the second chance points. An early 19-point lead for USF. Яройсоны зүрх буцаад би болсон Марковецкигийн эсрэг явж чи илүү алхам бичиж. Би ч өөрөө бас энэ илт дээр их анхаарал байгаа шүү. Одоо ерөн сагсныга тайлбарыг хийхдээ нэлээд анхаарал байгаа шүү. Явалт хийчлээ мэжлээ. Самбраас бөмбөг авалт авлаа модлоо гэхгүй. Самбраас бөмбөг авлаа илүү алхачлаа гэд. 7-game win streak for San Francisco. Зауранга Герман Нью-Йорк хаасаагүй л байгаа юм да манайхан. 31-12. At home this season. Markovetsky draws two defenders. Бөмбөг гаргасан. Big seal. Pick and roll. Токио, Беларусь. Хай. Өнөөдрийн минь 3-аас Малик Томсон гол амжилттай боллоо. Цаашдаа шидэлт өнөөдөр ч ганган байна да. Ер нь талбай дээр өөрсдийнхөө ордонд өөрсдийнхөө зааланд ер нь тоглож ер нь сайн шиддэг. Чигтэйг үйл мэдээж. Тассан газрын даавуу зөөлөн гэдэг л дээ. За Аризонагийн довтлогоо гарч. Аризонагийн амжилт бол энэ өдрөл 6-5 байгаа юм байна. Сан Франциско бол харин 8-4 байгаа. За West Coast Conference-ийн хувьд against USF
Шидэж гэж одоо хараад байна. Тэрийг өөр хараагүй шүү. Өмнөх тоглолтын үеэр бол 2 бичигдэж байсан. West Coast Conference Hey, some people are meant to come off the bench, and he's kind of embraced both. As Big Volo travels, you know, it's nice to have him off the bench because of the. За 34-12 болж нэлээд таслаад хэлж байна. За West Coast Conference-ийн хувьд бол Gonzaga 8-3 гэсэн амжилтаар нэгт бичигдэж байна. За харин San Diego, San Francisco, Santa Clara 8-4 гэсэн амжилттай удаалж байна. Тэгээд Loyola Marymount, St. Mary's, Portland Pacific, Pepperdine гэдэг багууд байна. Тэгээд он гараад бүсийн багууд хоорондоо тоглож жинхэнэ одоо бүс доторх тэмцээн эхлэх шүү дээ. Working on the 7-2 mark of Ski flips it up and draws a foul. Өнөөдөр энэ байдлаар оноо авах юм бол ер нь 100 гарсан оноо авах боломжтой. Яг хөө тоглолт эрт дуусчих юм бол тэгээд тасалжуулагч шилдэгүүдээ амраач бас магадлал өндөр. Удирдлын ам ихний тоглолтноос тэгсэн шүү дээ. Өнөөдөр бид нар хятад залуу гарч магадгүй Barry Wong-ыг. Wong маань ерөөсөө сүүлийн баг 6 тоглолт 6 тоглолтод ерөөсөө гарч ирээгүй. За Тодорович орж ирж байна. Бүс очицгаа. Carson Basham, 6'10" junior from Phoenix, tied his season high of 16 points, 8 of 11 from the field. Kobe White-аас гадна Patrick Williams-ийн тоглолт ил зэрэгцсэн байгаа шүү. Ер нь бол бүсийн тоглолтыг үзэж байгаа хүмүүс мэдж байгаа. За enkhiin-od маань гараад ирсэн байна талбай дээр. Mobo Бикрийн дамжуулалт эзнээ олсонгүй. So 14 of 15 from the field, but 7 turnovers here in a little more than 11 minutes. Yeah, it's like a love-hate a little bit, you know, 14 for 15, but on the flip side 7. За 34-13. За оноо энтрийг нь ойроор хэлээд өгөрөө гин. За одоо тэгээд хувийн тайлбарлагчтай болчихлоо манай энэ. You know, Beasley's a guy that struggled the last couple games. Coming off of that concussion. Биш саундыг сонсож байгаа, радио сонсож байгаа хүмүүстэй радио тайлбар хийж гэх юм уу? 3-аас энэ удаа амжилттай шүү. Спортын тайлбар гэхээр радиогийн тайлбар шал өөр шүү. Одоо радиогийн тайлбар гэдэг юм бол одооний хүмүүс мэдэхгүй л дээ. Би ч сайн мэдэхгүй. Тэгээд Америкт тогтоод радиогийн тайлбар сонсч ирсэн. Шал өөр. Жинхэнэ play by play тайлбар. enkhiin-od бөмбөг залж ийн, заслаа ирсэн баруун талруу тодорхой шүү гэсэн гэл ингээд хаана байгаагийн хүртэл нүдэн харагдтал тайлбарлана да. Гой дамжуулалт. За Mobo довтлохоос өмнө алдаа гарсан гэж үзсэн юм байна. За Булган аймгийн 2 дугаар сургуулийн хүүхдүүдэд минь төргий ангиараа тоглоод чинь. Гэтэ хичээлээ тасалж болохгүй шүү. Багшаасаа зөвшөөрөл авсан биз дээ. Тэг ханиадныхаа ард гарсан. Ер нь жоо өнгө орцсон боо. Сахал үсээ аваад. Саяны хэдэн өдөр чинь. Ер нь 1-2-7 хоног юм. Ятраанд орсон шүү. Малик Томас. Тодорович. Mobo Samбраас. enkhiin-одыг буцаж суулгацсан шүү. Ямар урдан суулгацсан. There he goes again. Beasley pulls up. Beasley өнөөдөр би Бикер гэдээс чи Beasley байсан юм уу? За завсарлаа. enkhiin-од гэсэн ямар хурдан суулгаж байна? Хөл мөлн бэртлэгийн янз бүрийн байгаа юм биш үстэй. За хөлнийхөө боолтыг бол авцсан байна өнөөдөр. Өмнөх тоглолтын дээр бол аль үлээ ямарчсан бооцсон байсан. За West Coast Conference юунуудыг би хэлсэн. За одоо ерөнхийдөө тоглолтын хуурийг харуулхад бол ийм байна. 12-ны 24-ний өглөө Fresno State-тэй. За тэгээд 7 хоног 8 хоног амраад шинэ он харах өдөр. Манайхаар бол 1 сарын 1-нд Mississippi Valley гэдэг багтаа тоглоно. За ингээ энэ хоёр багтаа ингээ тоглоод ер нь бүсийн бус тоглолтууд бол дуусна. За тэгээд бүсийнхаа багуудтай алан болж эхэлнэ. За Pacific-ээс эхлэх юм байна. Pacific гэдэг их сургууль руу очиж аялал очиж тоглоно. За тэрний дараа одоо энэ өөрсөндөө амжилт адилхан яваа San Diego-той
тоглоно. Мөн талбай дээр очиж тоглоно. За тэрний дараа өөрийнхөө талбай дээр Portland LMU 2-ыг хүлээж аваад, St. Mary's 3-ыг хүлээж аваад ингээд бүсийн эхний 5 тоглолтоо хийн. За тэгээд одоо бүсийн номер 1 баг. За бүр орон даяар одоо ранкаар бол улстай бол 10 тод бичигдэж байгаа Хонзагийн их сургуулийн эсрэг 1 сарын 27-ны өглөө Golden State Warriors-ийн талбай Ордонд Chase Center-т маш том тоглолтыг хийн. Энэ бол орон даяар гарна. ESPN-ийн 2 дугаар сугаар гарна бүр. Тэгээ энэ тоглолтыг л ер нь анх удаа хуваар гаргахад бид нэр хэлж байсан да. Хооц сахалмахалаа. Миний энэ хоёр чинь нийлдэг юм уу? Энэгээрээс сахалтай юм би бол. Хол энэ хоёрыг ингээ нийлүүлчихье гэж багасаа мөрөддөг байлаа шүү дээ. Нийлж өгөхгүй юм. Яагаад тэгээд эдийг бүүмэд. За Атланта Хьюстон 232 125 гээд Атланта 2 нь хожиж байна. 36 секунд үлдсэн байна. Өнөөдөр Жабари Смит 34 он авсан. Ванфлит 32 он авсан мөртлөө Атланта үнэхээр амар тоглолоо багаараа. Богданович цэлгэнээс 22 он авсан байна. Ян 28 он 14 самбартай. Murray 21 оноотой, Capella 15 оноотой. Күнгүү 19-11 хийсэн байна өнөөдөр. За тоглолт руу орцгоё. 34-16 18 онооны зэрэг. Yeah, and you know, looking at some of these opponents. Түрүү одоо ЭНХИин-одыг гаргаж ирчээд ямар хурдан буцаага суулгах ч. Тэгдгүүн давуулна. You know, different things of that nature and you know, it's just a little bit, you know, it looks like college a little bit open. You could say a little bit kind of down a little Newberry bit. It's wide open. Гоёлсон, доошо мобод өгсөн, бөмбөгийг гаргасан Thomas. It's sometimes Тодорович. taken and there's years that явах зайгүй болоод Williams төгссөн довтлохонд хангалттай тогтцоо байна да 3-аас Thomas. За өнөөдөр Malik Thomas өмнөх тоглолтын дээр Malik Thomas тун сайн тоглосон. Тэр сүүлд бараг хожлын гэмээр 3-ыг болно хийсэн. Дааш тэгээд азны бөмбөг нөгөө талд очиод орцсон. Тээгүүд хожих байлаа USF Dons маань. Тэгээд Malik Thomas-ыг бас тэр тоглолтоос ч бодоод болов яав бас бэлтгэл дээрээ сайн байгаа. Үнлээд ингээд өнөөдөр гараан гаргаж байна. 3-аас Airball YouTube дээр бүх бичлэгүүд байна шүү. Live руу ороод live гэдэг нь орох юм бол ЭНХИин-одын бүх тоглолтууд байгаа. Ер нь миний хийжсэн live бол ранк бүгдээрээ байгаа. За 6 минут үлдлээ. За энэ дээр мөнгө алдчихлаа. За ЭНХИин-одыг их баг минут тоглож биш өнөөдөр. За одоо гарч ирж байна. Тийм байх юм дээ. 4 ассист өгөл 3 оноо аваад гоё ихлүүлсэн байгаа одоогийн байдлаар. Тэгээ ЭНХИин-од манд ер нь бол дасчуулагчийн хажууд суудаг ер нь ойрхон суудаг. Ер нь бол багийн үндсэн тоглогчд бол дасчуулагчтай ойрхон суун шүү. Ямар ч гэсэн өнгөтэй. Ялангуяа их сургууль ахлах сургуульд бол. Among 10 teams in the Big Sky, but playing well early, 6-5 through 11 games. Майк бөмбөгийг тасалсан 2 дахь стил. 2 дахь удаага бөмбөгийг тасалсан шүү. Thomas who leads all scorers with 14. Junji Wong, Barry Wong, Америк нэр нь англи нэр нь Barry юм гэсэн. Гарч ирээд ихний шийдэлтэй алдаж байна. За өнөөдөр Barry Wong-ийг бид нар харж байна. Iron Mike-ийн дээгүүр 2 оноо авчлаа саяны нөхөд. Юу 600 зах гээд байна гэж. 600 нэр авах гээд байгаа юм. Би өглөө нэг яолоо өгсөн юм аа. 600 зах яолоо тийг өгсөн. Арайгүй бах уу байхгүй. Marcus Williams. Яа, Williams бөмбөг алдах. За алдчихлаа. Despite the 19-point lead, he can't be happy with the now 9 San Francisco turnovers after they gave it away 17 times last time. March Madness дөрөв шалгахын тулд эхлээд бүстэй авраг авах ёстой. За бүстэй авраг авахын тулд одоо бүсийнхаа багуудтай маш сайн тоглож тэгээд бүс чи одоо ингээд заа нэг 10 баг байлаа гэхэд
нөгөө багуудтайгаа нэг тоглоод тэгээд бүсийнхаа дагуу одоо плей-офф маягийн дахиж яваа. Тэгээ авраг бодлоо. За бүсийн авраг буюу одоо 32 бүсийн авраг багууд бүгдээрээ марч байднаас орно. За ер нь ихэнх тохиолдолд одоо тухайн бүстэй 2 бичиж байгаа багууд бол нэмж өргөддөг. Тэгэхдээ тэрийг болохоор автоматар биш одоо overall record буюу бүс болон бүсийн бус багуудын эсрэгээс ингээд нийт амжилтаар бүх багуудыг харж агаад хамгийн сайн одоо 32 багийг өргөдөг NC-гээс. За тэр чинь selection committee гэдэг юм аа. Сонгодог одоо сонголтыг хийдэг хүмүүс байдаг. Тэр хүмүүсийн хараанд л өртөх ёстой, амжилт сайн байх ёстой, сайн багуудыг хожиж явах ёстой, ойрхон үзэх ёстой. Overall record буюу одоо нийт амжилт маань сайн байх ёстой болж байгаа юм л да. Тэгэхээр амар биш. Америкийн шилдэг 64 багийн нэгт одоо нөгөө тооцогдож өргөднө гэдэг бол маш хэцүү. За Гонзагааг хожиж одоо бүсийнхээ авраг болно гэдэг бол бүр хэцүү. Гэтэ боломж байхгүй яах вэ? За Wong дээр алдаа гарлаа. Бари Wong оноо авах боломжтой болж байна. Northern Arizona squad last season at dinner with the team last night, and talking to Shane Burkar about it. Look, I mean, it's the portal. You just kind of have to accept reality when you're a mid-major program. And тэр скор биттэй холбоотой юм бол ер нь бол скор бит болон тэр телевиз хоёрын хооронд хийсэн гэрээний дагуу шишийлэгдээд явах зүйл. Тэр бол ерөөсөө хүмүүс төрөөс хамаагүй зүйл. Тэрийг анхаад тэгж сошиалд тийм сүртэй байдлаар бол бичээд үгүй л байсан. Тэр бол тухайн хоёр байгууллагын хооронд шийдэгдэл зүйл. Тэр нь одоо явах ёстой замаараа яваа шийдэгдэж таарна. Энд дээр би тэгээд нэмж нэг тайлбар хийх юм байна. Хоёр байгууллагын хооронд хүмүүс уулзраа болоод асуудлаа шийдээд явах байлгүй. Өөр чирний асуудал гарсан. Манай дээр нэг хөрөнгө оруулалт нь орж ирэх гэдэг хугацаанд орж ирж амжихгүй. Тэгээд нөгөө спонсорын мөнгөийг л өгж амжаагүй тийм л асуудал байна. Сүртэй юм ерөөсөө биш. Хүмүүсийн тийм одоо хэрэгт дурлаад ах хамаатайч зүйл ерөөсөө биш. Тэгэхээр тэрийг та бүхэн нэг сүртэй анхаарал хийхгүй байна. За энэ дээр харин буртай талбар ороод хоёр наавчлаа. Northern Arizona-гийн хамгаалалт ер нь сайжирчлаа шүү. Сан Франциско юутай 39 онд их удаан гацчихлаа. Сая нэлээд сэлгэнийхний холбооны тоглолт зүг ирэх оноо юус явж өгсөнгөө бөмбөж их алдлаа. За Ryan Beasley San Francisco a blistering 75% from the field. Beasley off the feed. Beasley хоёр навсаа янзтай. Well, that's a warm welcome. It's a warm welcome for Beasley. Like I said. 41-оор. За энэ 20 оны зэрэг ер нь бариад яваад байна. The concussion. Ингээ яваад хад болно доо. He'll look to get started right where he left off before the concussion. За манайхан бүгдээ нэг цагаан лайкад арчаарай. Лайк дарангууд ер нь инхээ оноо моноо аваад. За энэ нөгөө нэг өрчин дахиад шидчихлээ шүү. 41-22 боллоо. He'll get the minutes because he's got coach CG's trust and he's got skill, he's got some heart and Newberry инхээд өгсөн Hawthorne доошо Newberry 3 руу гаргасан гой дамжуулсан Barry Wong 3-аас ад залгуугаас дэмжлэг авах үйлдэлээ. 44-22 шидэлтийн техник их гоё. Ер нь бол тоглолтыг байрлал нь бол дөрөвдүгээр байрлал буюу хөшин зовлогчийн байрлал. Жох удаан л юм билээ. Хятадуудын үед бас хараад байгаа тоглолтчтой нэг. За энд инхээ одоос алдаа аваад 2 оноо авчлаа. Энд 1 нэмэлт нэг. За ингээд засварлаа захиалж 44-24 болсон байна. Ай орж ирэхээс өмнө ингээл хаахгүй болохгүй шүү. За Atlanta Hawks Rockets-ыг хожсон байна. За Clippers Dallas 2-6 далаан болж байна доо. Luka Doncic өнөөдөр triple double хийхэд орхон байна. 23-9 хийсэн байна. За өнөөдөр Clippers-ээс болохоор Paul George бол тоглоогүй. Тоглолтын өмнө шийдэгдсэн. Тэгээ тэн дээрээс ирнэ. Би өнөөдөр чинь Clippers-ийг хожно гэдэг бүгдсэн байгаа маа. Тэгээд энэ жоохон игүртчих шүү.
За Бостон Сакраменто 2-ын тоглолт 41-38-аар Сакраменто 3 оноо илүү явж байна. De'Aaron Fox 17 оноо авцсан биш нэгдүгээр үед. Нэгдүгээр үед 41-38 шүү дээ. Амар юм би. Derek White 16 оноо. Derek White амар байна. Бостоноос үнэхээр Derek White үнэхээр янзтай. За 1455 хүн үзэж байна гэсэн чи 325 лайктай байна нэ. Ингэж болохгүй шүү дээ манайхаа. NC гэдэг чинь нэг л лиг л дээ. NC ч өөрөө 1-р дивизион, 2-р дивизион, 3-р дивизион гэдэг байдаг. Тэгээд Dating USF нар ч юм бүгдээрээ 1-р дивизионд өрсөлддөг. Ерөнхийдөө бол 362 баг одоо NC-ийн 1-р дивизионд өрсөлддөг. Тэгээд амар гоос 362 баг чинь одоо 32 бүст хуваагдаад тэгээд алаан болно орон даяар. Нэг баг бол нэг 25-аас 30 тоглолтыг нэг үлрэлт хийн. Тэр NC-г бол дөнгөрсөн үлрэлээс ахуулаад энэ үлрэл ингээд ийм байнга тайлбарлаад байгаа шүү дээ. Манайхны үед яхахгүй шин зүйлтэй телевизээр гардаггүй. Би ч гэсэн өнгөрсөн үлрэлээс тэлж байгаа яг NC-г үлээж байгаа. Өмнө нь Америкт багт үздэг байсан. Америкас холтгол юм бол NC-г үзнэж байх. Майк мар 3 оноотой явж байгаа. Oh yeah, for sure. За нэмэлтний чөлөөч хилтийг алдсан. 44-24. Anytime you come from a program like Gonzaga, you're going to make some things happen and it's just going to take a little bit of time. Mike Ryan Beasley, Mobo. You know, like I said, he'll have to go against Mobo the шахсан. portal, but he'll be able to build it up pretty well. 3 секунд болох төглөө. За сая суур хөлөө яг салгачлаа. Суур хөл дээр нөгөө тал руугаа ирэх байсан юм л да. Тэгсэн сая буруу тал руугаа иргээд 44-24 2 минут 20 секунд явцаа үлдсэн. Тоол Northern Arizona бол ер нь тоглолтыг жоохон тийм удаашруулаад өөрсдөө темпээр оруулчлаа. Тоглолтын эхэнд бол USF бол ёстой хүснээр урд ногтолж байсан. Хамгаалт сайн байсан. Маш сайн бодоо хурдан тоглохоор оноод их авч ирсэн. I mean, you know, you can take away шидэлтэй алдсан шүү. you can still find some excitement. Энсийн шууд амжилт ирэхийг авах тийм хэцүү бол биш шүү дээ. Юу хэцүү вэ? Ивент тэгж олж тэр худалдаж авч байгаа мөнгөө өгүүлж олох чинь телевиз үзүүлсэн байхгүй юу? Тийм учраас энсийн тоглолтуудыг спонсорлох ивент төрчтэй байгууллага байна уу гэсэн юм хамаарна. Майк маань маш гоё залаа шийдсэн даанч төгсгөж чадсангүй 44-24 хിവэрээ. You have to just take the good with the bad and you know there's always Friday for example so За Австрийн монголчуудын зохиолын тэмцээн би мэдэхгүй юм байна. Австралийн монголчуудын тэмцээн байдаг гэсэн. Би Шинзланд байгаа. Тэгээ Шинзланд Австрали хоёрыг зөв алхаад орчдөг гэж хүмүүс боддог юм шиг байна. Үгүй л дээ. Виз аавна шүү дээ. За Мобо тэнцээ. Эзэнгүй явсан бөмбөгийг өөр юм болгоол. Баяга 46 хоног авлаа. 44-24. За 50 хоног хүргээд дуусчихмаар шүү ихний ягсыг. Тасалт за Ryan Beasley. Гуас дошоо өгсөн. Вон сая. Уулын зангаад тэгээд зангаанд нь өсөлчлээ гэж бодоод тэгээд бөмбөгөө залхаасан өмнө хөлөөдлөгчлөө. Lackadaisical with the ball, I don't think, but it's just interesting to have that field goal percentage. And just imagine if they took care of the ball more, they'd probably have about 60 or 65. Иглэр гардаг байсан би Токио үерч бол хүмүүс уцтаж гой юм асуудаг байсан. Зарим нь санд нь шүү дээ. Нэг нөхөр уцтснаа. За энэ дээр хамгаалалт дээр алдаа гарсан. Хоёр нь. Нэг нөхөр уцтснаа. Өчтөр хүндийн үргэлжлэлийн тэмцээн болж байна. Зүгээр нэг юм спортын давлах гэж ойлгодог байсан юм шиг. Би ч гайхаад. Усын аврагыг асууж ирсэн баг л та. Williams
Thomas holsters За his энхиин-одыг weapon. суулгацсан байгаа. Bounce, Junji Wong. pulls up. Missed it off the Wong-ийн heel. алдсан Watch your тоглоход head. Jonathan Мобо Momo гүйцэлээ. soars in 48 for the тоноо. putback dunk. It's a nerve court right Райверсонтай now. асуултыг I don't, you know, they хальт got санаж байна уу? one Тэрнх guy. I асуултыг just don't хэлдэг. know how they let them get free Тэгээ runs. сэтгэл тодоос тод үлдсэн And there асуулт for гэвэл these тэр л tip гэж. junks, 'cause once he gets a free run and he gets 2 Саймер feet Эмерийн planted going up, бизнес. it's bye-bye Тэгээд нэг Mobo a perfect 6 for 6 бүрээд from юм the уу? field. A dozen Хацаак юм уу? points Нэг came өвөө in, байнга 11th nationally Манай at Иглийн уцаар. 66%. Тэгээд тэр үед field Жиглий goal чинь percentage шууд уц column. ажиллаулдаг байсан. Хүмүүс уцтаж That number өөрсдөө will санал бодлыг rise хэлдэг at байсан. this Тэр өвөө rate бол with Mobo тэр 6 ах бол of 6 from the field. тэрвэрч Blake дандаа Thomas орж ирнэ. leading Манай San Francisco спортын with 14 points. Marcus Williams одоо энэ битогийн гол also орж in орж double ирнэ. figures with 10 points. And this is Тэр ахыг их remarkable. самдгийн. Despite, opening 14 of 14 as San Francisco did in this first half, usually you'll come back down to earth by the time you За hit Бостон halftime. Сакраменто хожоод эхэлсэн байна. 46-43. За Клиперс San Francisco's still shooting Даллас 2 бол 70% харьяас даглаан болж from байна. the floor 100 in this зуулцсан game. тэнцсэн явж байна. San Francisco's doing 6 минутын their хугацаа best үлдсэн. Momo impersonation as a team. And courtesy of 6 for 6 from Mobo is helping that average stay above, За 48-26. 70%. Сайн хамгаалаад эргүүлээд нэг 10 секунд довтлох боломж байна. Тэгээ эхний хагас энхиин-одыг үнэхээр баг тоглууллаа. Энэ амар сони юм. Алдаа хамгаалтан дээр нэг 2 алдаа гаргаад Мобогийн блок Уильямс мөнгө таслах гэж чадсангүй. By USF. And I'm sure after that Utah State game, the point of emphasis in practice was to get up a lot of shots, because they shot that frigid percentage up there in Utah. Бажета нэгс нэгийг тоглоход өөрийг чинь хожигдох 10 шалтгаан хэлээч. CG to his players was, get up a lot of shots. Obviously when they come home, they shoot a better Бажи percentage намайг like most хожих teams. 10 шалтгаан And, гэж showing хэлэхүү. right now. McLaughlin leans in. Misses off the front of the 48-26 17 секунд үлдсэн. За энэ рекламд орохоор хийж үгээ заяа. Chris Gerlofson will take his Бодыг басж юу гэсэн үг наа чинь бүр тарих гацлаа. Always curious to see how a team responds after losing За завсарлага захиалж байгаа. emotional game. Utah State that Жогод was нэг 7 ties. 14 секунд нэг сайн 11 тоглохын lead хөлбөр явах нь да. changes, and Utah State got a fortuitous bounce at the end of that game on a putback. Тэр ялт тэр хэрэг бас юу болцсон юм да. Who put it in on the first look? Тэр нэвтрүүлгийн үзэг болохоор тэр дугаарыг үзэг болохоор Who tapped it in for the Yes, Aggies Howell. late in that game, and then San Francisco had a couple of Howell. opportunities. Манай on юм their бичиж final байгаагаар possession. It was a missed shot from Marcus нөгөө Williams. трол аккаунтууд л аягүй их болчихсон юм шиг. Тэгтээ хүмүүс надад хүртэлцсэн л дээ. Time expired. Ялтаа хэлээж This has мэлээч been a гээд би statement бүр opening гайхаад. 20 made by the Dons at home. Yeah, the last game, like you mentioned, Utah State Тийм хүн was a dogfight defensively. You had, Shit, some of the this top is 2 defensive, миний зүгээр top ойлгосноор 50 defensive teams going at it. The game in the 50s. банзрагч чиг илүү сайн мэддэг. Хувь хүн нь тий банзрагчийг илүү went сайн off the glass and in, and таньдаг. with ironic Бид about чинь that бүгдээ game, нэгдээд Utah байлаа State's шүү 20 and 10 or 18. Тэгээд нөгөө залуугийн сайн nine мэдхгүй guy, болохоор they're big. I think he had 6 автоматар points or л something that банзрагчтай game. илүү ярьсан гэж To би come out with зүгээр a win тэгж with your guy ойлгосон. that averages 18, 19, Тэрнээс 20, шиг and захтаа you get суулгаж 6. болгож байгаа. За энэ 3 шийдсэн тоглох амжилтгүй болсон ихний хагас дуслаа. 48-26. За ихний хагас ингээд дуслаа доо. Тийм тэгэхээр ялтын тэр юу бол тийм л юм болсон юм шиг л шүү. Тэгээ яхад манайхан ч одоо нөгөө бусдын эрэхт хошуу төрдөг муу юмд дуралдаг зангаараа. Тэгээ хүмүүсийг алдсан дээр нь нөгөө дэвсэлдэг зангаараа боломж олцсон дээр нь гэсэн шиг сайхан дэвсэлсэн юм шиг билээ. Угаасаа тэг хар масын нэвтрүүлгийг хийж байгаа манай хоёр бол угаасаа алуулна шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. Нэг бүдэрхэд л алуулна шүү дээ. За бажи дээр за нэгдүгürt за ихний шалтгаан бол би өөр дээр бит тавьсан үед би бажид хожигдсон за. Нэгсэндээ fixed game хийсэн гэсэн үг. Хоёрдугаарт миний 2 гарыг хойно хүлээдэж би бараг хожиж байгаа хаа. За миний 2 гарыг хойно хүлж байгаа тоглох юм бол бажид хожигдчих болж байна. Окей. 2 шалтгаан. За одоо 10 шалтгаан гэдэг чинь худлаа байна. 3 4 дэх шалтгаанууд. Чөтгөр өмд.
За Даллас 105-104 1.1 зэрэгтэй хожиж явж байна. За би тэр юуныхаа телеграмынхаа би юг чатан дээр тавьчих. За хүмүүс суугаад байна. Телеграм маань өнөөдөр бол өстө орон байлаа. Өнөөдөр бол би бол ер нь их муу тип өглөө. Өнөөдрийн 10 тоглолтын дээр бол ялангуяа тоглогчдын статистикүүд дээр бол өстө муу байлаа. Ихтэй өөрөө бол ойр дээрөөсөө яахгүй байгаа, битлэхгүй байгаа. Одоо нэг жоохон амарч жагаад амралт их чухал шүү дээ. Ер нь битлэхэд сэтгэл зүй гэдэг бол ер нь их чухал зүйл. За манай бүртгэлийн админд энэ линкээр бичээдэг орж болно. За. Дарцын дэлхийн авраг эхэлсэн гоё байна. Бас апсайд 2 руу гарлаа. Юу иш бас. Тийм. Би тэргийн цэртэй тоглол бас магадгүй юм те. Оо юу сохтуу мохтуу байвал очиж штт. 100 г 200 г татчаа тоглоход бол бүр алдсан штт. Би. За дими мэрэд sorry. Заклавины хувьд өөрөө Sacramento Kings гэж сонирхоод байгаа гэсэн тийм шуун бол гарсан. За Lakers-тэй ярилцсан яриа бол тэгээд гатсан юм шиг үлээ. Austin Reeves-ийг авъя гэдэг одоо шаардлага дээр л хоёр баг ойлголцохгүй болцсон байж магадгүй байгаа. Яаж утсан Austin Reeves-ээр Sacramento-ыг солихгүй л дээ. Тэгээд зөвхөн Austin Reeves биш нэмээд ус хүмүүс өгч таарна шүү дээ. Sacramento чинь хөндөр цалинтай тоглогч. Тэгэхээр мэдгүй байна. Тэгээд одоо ямар ч байсан одоо ийм сайн байгаа юм чинь Sacramento ийм сайн байгаа юм чинь Sacramento-ыг ямар нэгэн байдлаар одоо сольж явуулах нь бол тодорхой байх. Ямар баг руу юугаар солих вэ гэдэг бол өстой ч төрөө өмнөд. Олон Sacramento хамгаалалт байхгүй. Яг нэг тийм хувилбарийн тоглогч биш. Одоо ямар ч нөгөө тасчууд ч ингээд Sacramento-ээр явна гэсэн хувилбар ч юм ингээд яхад бол тийм боломж байхгүй. Ер нь бол нэгээс нэг тоглолцдог ISO их хийдэг тийм тоглогчтой. Тэгэхээр хэцүү л дээ бас. Авах баг гэхлээр одоо тэгээд хэцүү. Би бол өөр баг байсан бол Sacramento-ыг сонирхгүй л дээ. Яач утсан. Илгээл юм их ямаа танаар хөвчөж чадчих шүү. За Clippers Mavericks-ийн тоглолтыг энэ чинь үзчихье дөө. Та хэд жинхэнэ радиог тайлбарж үзүүлэх үү? 107-106-аар Даллас очиж байгаа юм байна. 3 минут гарангийн хугацаа үлдсэн байгаа юм байна. За Derek Jones Jr. чөлөө шийдэлт үүсгэж байна. $108 106 болоод илүү гарсан Даллас. Шуумын өгч. Джеймс Харден Кавайд өгсөн. Кавай дээр 3 хамгаалагч ирсэн. Жавж руу гаргасан. Амир Кофи 3-аас илээ. Амир Кофи өнөөдөр Пол Жорж орнд гаранд гарсан. 109-108 Clippers илүү гарлаа. За Лука дээр бөмбөг байна да. Лука дээр Амир Кофи хамгаалч шүү.
Джеймс Харден бол Дерек Джонс дээр хамгаалж байна. Тим Хардвейд бөмбөг ирсэн. Жавж руу Грант Уильямс төгсөн. Уильямс 3-аас амжилтгүй. Харден самбраас. Леонард бөмбөгийг залаад орж байна. Кавай Евростепигэд 2 оноо авсан. 111-108-аар Клиперс илүү гарлаа. Лука Грант Уильямс цэцлэн тавьсан. Норман Паул зөрөөд хамгаалсан. Данте Эксэн бас ирж цэцлэн тавьсан. Паул маш ойрхон хамгаалсан ч гэсэн дээгүүр нь самбардаад 2 оноо автсан Лука. 111-110. 2 минут 35 секунд явагцсан үлдээд байна. За Джеймс Харден дээр Данте Эксэн хамгаалж байгаа. Леонард төгсөн. Леонард Дерек Джонс эсрэг. Цаанаас Грант Уильямс давхар хамгаалт ирж ийн голоор Теренс Мэн орж ирсэн. Кавай нүүрний шугамар гүйж байгаа. Норман Паул дөгөөд Паул алдаатай 2 оноо авлаа. Нэмэлтийн чөлөөжилтийг үүсгэх хэрэгтэй болж байна. Гэх мэтлэн тайлбарлаж шүү дээ. Радиогийн тайлбар бол. Тэгээд радиогийн тайлбарын нэг хамгийн гоё нэг юм амар гоё шуумтай яг ордон дотроос ингэж нөгөө яадаг. Одоо шуум нь айгүй гоё. Радио ч өөрөө их гоё сонсогддог зүйл шүү дээ. Одоо манайхан ч радио FM дээр сонсдог юм уу яа гэдэг. Бүүс хожсон шүү дээ. Дэлийг зүгж болохгүй шүү дээ. Би энийг өгөх юм бол тэгээ шууд YouTube-ээс бандуулна шүү дээ. За нэмэлтийн чөлөөжилтийг гүйцэтгсэн амжилттай хийсэн 114-110 боллоо. Клиперс 4 оноо илүү 2 минут 16 секунд дуу Данте Эксэн бөмбөгийн тоглолтод оруулж байна. Залаад ороод ирсэн Лука төгсөн. Лука дээр Норман Паул switch хийгээд үлдсэн. Жавж руу гаргасан бөмбөгийг нь тасалдсан. Норман Паул маш сайн хамгааллаа. Теренс Мэн. За Джеймс Харден Грант Уильямс эсрэг. Тоглох нь уу эсвэл нэг хөлбөр явах нь дээ. За Харден Леонард төгсөн. Кавай Дерек Джонс эсрэг. Жавжаар дэндүү амархороо солгоороо тохиол 2 оноо 116-110 боллоо. Минут 47 үлджээ. За дасгалаа захиалчлаа. За бүүс хоцсон өдөр чинь тэгээ жоохон өөдрөг болчихдээ шүү дээ. Яагаад ч юм. Яа. Хүмүүс лексээр воож өгч байгаа юм шиг. За эхний хагсын хайлайтыг харуулж байна. Малик Томас тундаж үүссэн шүү нэрээ. За Лука Теренс Мэний эсрэг шахаад орсон. Алдаа гарсан гэж үлээгээд уул нь Лукасыг довтлоод алдаа тэрийгээ самбраас аваад буцаагаад 2 оноо авч ийсэн чинь энэ эмхтэй шүүгчтэй амар деми алдаа Даллас эсрэг үлээчлээ. Одоо энэ удаашруулсан бичлэг үзэх юм бол балран да. Бичлэг үзэхгүй юм шиг байна. За Лука 2 жилийн жилд үздэг юм байна. Минут 40 үлдсэн байгаа. Клиперст чаленж үлдээг юм. Тэрээс чаленжтэй байсан бол саяны чаленжер үзэх юм бол алтаа яагаад ч биш дээ сая баг. Лука хин жилийн жилдээ алдчихээ. Яй. 6 онооны зэрэг Лука 2 жилийн жилд дахиад алдсан.
Лукагийн чөлөө шидэлтийн клатчуудыг алддаг энэ үйлрэл бас нэлээд харагдлаа шүү. Саяас шүүгч алаа хийчлээ Лукаг. Баталгаатай 2 нь авч исэн газар. Кавай дэндүү амархан орлоо. Йоо. Грант Уильямс Кавайг бүрсаа яаж чидсэн. Дэрэг Джонсгийн эсрэг тоглож байгаа юм. Грант Уильямс эсрэг тоглож байгаа юм. Өстө хүссэн эйжэндээ өнөөдөр бол. За Лука Америкофгийн эсрэг 3-аас step back. Шидэлт амжилтгүй болсон. Норман Паул самбараас өмгийг авсан. За Клиперсийн тоглолтод тоочих магадлал маш өндөр боллоо доо. Ашгүй типмен авч ин. Дээрээс нь Лука Дончичийн оноо самбар ассист нийлээд 50-д хүрэхгүй гэсэн типмен бас авч явах шиг байна. Ашгүй бас гайгүй авч дуусч байна өнөөдөр ч юм бас. Кавай дээр алдаа гарлаа. Грант Уильямсын алдаа. За Сан Францискогоос 12 оноо Моба авч Малик Томас 14 оног авч багаа тэргүүлж байгаа юм байна. Моба 12 оноотой. Уильямс 10 оноотой. ЭНХИИ-од маань 3 оноотой байгаа. Сэлгэнээс Ванг 5 оноо авсан байна өнөөдөр. Эхний хагас гэхдээ ЭНХИИ-одыг дэндүү баг тоглууллаа. Энийг яагаад ингэ гэдэг надад үнэхээр сонирн байна. Алдааны асуудалд ороогүй. Ороогүй үстэй. Тийм ганцхан алдаатай ганцхуудаа бөмбөг алдсан. 2 удаа бөмбөг тасалсан. Тэгсэн мөртлөө эхний хагас дээр бол маш бага минут тоглох юм. За Леонард хэм шилжилтийг амжилттай болгосон 119 110 болжээ. Оноо олдчихлоо шүү. За 120 110 боллоо. 52 секунд үлджээ. Тэгэд. Жир нь баг оччлоо л доо. Лука Данте Эксэнд өссөн. Дэрэг Джонс руу гаргасан. 3 оноогоо авсангүй. За Лука самбраас аваад довтолж байхад нь алдаа гаргасан. Лука хожлоо шилдэг үздэг юм байна. Дахиад чөлөө жилдээ алдсан Лука. Ай. Чөлөө жилд үнэхээр энэ үний ганц сул тал нь да үнэхээр. Тэгээ 3-аас тийм сайн шиддэм бэ чөлөө жилд муу шиддэг гэхэлэр үнэхээр гайхмаар л та. Дундаа шидэлт уул нь бас би нэгэ шиддэгтэй сайн ш. Тэгсэн мөртлөө чөлөө шидэлтийг ингээ алдаад байдаг. Лука Дончич. Паул дээр алдаа гарлаа. Завсарлага захиалчих таа лөө 120 111.8 секунд үлдсэн. Энэ тоглолтод очих нь ойлгомжтой болчихлоо шүү. За Бостон Сакраментогийн тоглолтыг болж харъя. Ингээл тоглолт үзээ сууж идэв штэ бич. 61-58-аар Бостон очиж байна. Джейсон Тейтум байхгүй Порзингс өнөөдөр тоглосон. Сайн тоглож шүү. Би бол өнөөдөр Сакраменто Кингсийг хожино гэж бодож байсан. Тэгтээ тоглолт дуусаагүй л байна л да. Эхний хагас ч дуусаагүй. Эхний хагас дуусаад 3 минут 30 секундын хугацаа болцсон. Fox өнөөдөр 22 оноо авсан байна. Pritchard 12 оноо. Derek White 16 оноотой. Өнөөдөр бас Al Horford тоглоог байгаа шүү. За ингээд тоглолт маань 2-дугаараас эхлэхэд Great opening 20 minutes. Бэлэн болж байгаа шүү. She said earlier they shot over 70% from the field and held NAU under 40%. Харин ЭНХИИ-одыг don't have a letdown here. Гэхдээ юу шүү дээ. Сэлгэний эдэг бол тоглож болж байна ойлгож байна. Гэхдээ яг ротейшныхаа дагуу стартууд бол гарааныхаа минутыг аваад тоглох хэрэгтэй. Эхний хагас болон. Хоёрдугаар хагас бол мэдээж сүүлийн 10 минут цаг минут бол тийм хайж болж шүү. Энэ тийм зүйл биш байхгүй энэ ари өөр энэ би нэг жоо гайхчлаа энэ ЭНХИИ-одын минутаас Малик Томас хомслоод ихсэнтэй холбоотой юм шиг байна. Райан Бизли бэртлээсээ ихсэнтэй холбоотой юм шиг байна. Би бол тэгж харж шүү. За 48-26 байгаа. Looks like they had I don't know 7. Williams дээр алдаа гарчлаа. See if we can see a full stat. Yeah, they had, 7 turnovers. I guess
they did a decent job. They're going to have to hit some threes. They hit 4. They're going to have to play some defense. I think that's the number one thing because, USF, 48 points, like you said, close to 70% from the field. It's going to start with the defense. Jonathan Mobo had 6. Одоо хажуунаас талчуулагч бол яг хөлбөрийг ингээд хянаад хараад байж байгаа. Энэ хөлбөр нь бол инхий одоор явах хөлбөр бол хвчлэн биш үү. За энэ бол инхий од бол өөрөө тоглолтыг удирдах, хайруулж ассист өгдөг уусаа тоглож учраас тэгж хөлбөр явахгүй л дээ. Мисматчтай үед ч юм уу, шийдэл хэрэгтэй үед ч юм уу. I was a guy that shot some threes and some mid-range, so I wasn't necessarily all in the paint. So Mobo block. Yo. A grown man block. He just ripped it away from Ford. And Newberry гэсэн Майкийн бас нэг гоё ассист байлаа гэж. За Клиперс даалцыг өчлөө. Даалцын тоглолтнор өгсөн өнөдөр 2 тэднээ сайхан авлаа. A few years ago. Yep. They want to speed up the game and guys. Одоо энэ 2 дугаар агс ихний 10 минут бол хамгаалтын нэлээд сайн хийхдээ ирнэ. Тоглолтыг ирж дуусгаад дэс сэлгнийхнийг гаргана. Самбранс Мобо 52-26 оногийн нугалцсан явж байна. Майк Круас. Янцтай 7 оноо дараалж аваад 50-26 болсон. USF 2 дугаар агсыг маш гоё эхлүүллээ. За ингээд эсрэгийн завсарлага захиаллаа гэж. За дууг нь хаахгүй болохгүй байх шээ. Яг одоо бол үзэж байгаа үзэгч угаасаа энэ бол маск гэдэг би хэлсэн шүү дээ. Энэ бол угаасаа маск инхий одоос статистик нэхэн шаардах ёстой. Нэг тэр бол нэг амар буруу юм бол биш. Тэгвэл юу нь буруу вэ гэхлээр инхий одын тоглолтын арга барилыг ойлголгүйгээр сагсан бөмбөгийг зөвхөн оноо авалттай одоо ууж холбож ойлгох нь өөрөө буруу болчиход байгаа. Талбай дээр байх нэмэх асуу үзүүлэлтээс ахуулаад одоо хамгаалтан дээр тий одоо яаж хурдан нөхөж очиж гин шидэж байгаа тоглогч эсрэг амжиж үсэрж гин үгүй юу өөдөөс нь хүмүүс хэрэг оноо авж гин гэд цаана нь бол энэ аналитикс гэдэг аимшигтай статистикуд байгаа шүү дээ. Тэд нар бол илүүтэйгээр чухал. За ассистийн одоо хэдэн ассист өгж гэнэ үү гэдэг нь бол одоо ямар ч миний хувьд бол оноо авч байгаас илүү чухал. Одоо энэ бигэн драфт орохын тулд тим амар оноо амар статистик үзүүлээд бас шаардлага байхгүй. Энийг л манайх ойлгох хэрэгтэй. Энэ IQ гэж нэг юм байгаа шүү дээ. Тоглолтыг яаж уншиж гин мэдэрж гин тэгээд хамгаалтан дээр яаж одоо өөрийнхөө хүнийг хамгаалж гин одоо нөгөө туссан хамгаалтыг яаж хийж гин за пик н рол дээр яаж хамгаалж гин хөлийн хөдөлгөөн хэр хурдан байна гэд энэ скаутууд чинь амар олон юм харна. Статистик байх нөгөө тодорхой хэмжээнд сайн байх ёстой гэвэл ёстой мэдээж тэр ойлгомжтой. Тэгвэл манайхны одоо хүсээд байдаг шиг тийм ингээд тоглолт нь 12 дон аваад гэж бол байхгүй. Тэгж тоглолч биш одоо инхий од маань бусдыгаа тоглолдог учраас талбай дээр өнгөрүүлж байгаа минут одоо алдааны асуудалд орж байгаа байдал за бөмбөгөө алдаж байгаа зүйлс тэгэхээр энэ гурав дээр л би ер нь илүү анхаардаг би хувьдаа бол алдааны асуудалд орсон үед бол ер нь талбай дээр гарах минут нь багасна за бөмбөгөө алдаж байгаа тохиолдол дээр эсвэл хамгаалтнаар алдаа гаргаж байгаа тохиолдол дээр далшуулагч хүнийг суулгана. Эдгээр л ажиллаж байгаа шүү дээ. Энэ л хамгийн чухал миний харж байгаа. Энэ бол яг сагсан бөмбөг нь өөрөө баггүй. Одоо жишээлбэл одоо инхий одын нөгөө багийн одоо манай хуучин хүргэн тий. Туманы камера жишээлбэл дэйтэн тим амар статистик үзүүлдэг. Гэсэн мөртлөө энэ бигэн драфтын 2 дугаар төрөөр сонгогдоод одоо бүр өөртөө боломж олдоод одоо Портланд очсон гараанд гарсан болж байна. Jeremy Grant ирсэн ч гэсэн гараанд гарсан тоглож байна. Тэр энэ чих олон юм биш үү? Дэнхий өдөр хамгийн гол юм бол миний анзаарч байгаа зүйл бол биеийн хөгжил. Одоо бол жин нэмээд бүр гоё болцсон байгаа. Тэгтээ дахиад сайжрах хэрэгтэй. Ялангуяа хөл сайн болох хэрэгтэй. Манай үеийн их амархан унаад байдаг хамгаалтан дээр жоох идэхгүй
харагдах юм байдал бол байна. Thomas fades, fires and wiggled out. Малик Томсон шийдэлт амжилттай болсон. It's the second miss for Malik Thomas tonight, 14 points. 55-26 байгаа. Marcus Williams handed the citation for the reach-in foul. Троллууд ясан манай чад The Dons байгаа. this half. Тролл мруулууд байвал эртхэн Northern Arizona 10 of 30 бод from the floor. 4 of сугасаа 11 from асчихсан deep. дэрэн They've гэж been байна. pummeled on the glass to the tune of 25-5. NAU has 5 rebounds in this game. Like I said, turnovers, not so many, but it's been the rebounds. За энэ удаа энэ нөхөрч гоё хойш спинер гэж хэлээд 2 авч ин 50-28. За одоо ямар хөлбөр явах гэхээр Майк Мобото явах гэж байгаад болид өөрөө голоор орсон 3 руу маш гоё гаргасан. За энэ бол ингээд хоккей ассист байхгүй юу? Гэвч хийсэнгүү. Одоо саяныхыг бол жишээлбэл ингээд скаутууд хараад байна. Вау гэж үнэлсэн шүү дээ. Блок! Гэвч Уильямс доор алдаа гаргачих шиг болсон. За энэ бол саяных бас жишээ нь. Одоо нөө тусалж байгаа хамгаалалт. Weak side дээр одоо нөө тусалж байгаа хамгаалалт. Weak side биш юм байна, sorry. Strong side биш. Тэгээ сая хэдийн алдаа гарч байгаа ч гэсэн. Одоо энэ бол хамгаалалт нь сайн байна. Өсөрж ийн блок стил хийж ийн гэдэг чинь бас чухал. Дежанте Мөри тэгвэл одоо Дежанте Мөригийн одоо хэмжээнд очих юм бол одоо жинхэнэ янзтай биш. Ер нь бол хийдтэй их төстэй. Жош Гиди шидэлж жоохон таардаг манай ихийг бодвол. Гэтэ Гиди бол яг өөрийнхөө нэг юм удаан темпэнд тоглолтыг ингэж уйж чаддаг. Их тийм сэтгэл зүй сайтай. Сэтгэл зүй бол Жош Гиди дэндүү сайн. Их тийм удаан юм шиг мөртлөө бас огц мурдалж чадна тий. Not even close. He says it's a story he'll tell 20 years from now and nobody's going to believe it. Зарайн Бизли гараад ирсэн байна. Сэлгийнхэн гараад ирсэн байх шүү бас. Гэтэ enkhiin-odыг суулгаагүй байна. enkhiin-od ямар ч ихний 4 минут бол талбай дээр байж чадлаа. Хоёрдугаар агс. Josh Kunin, Бизли гоё дамжуулалт. Malik Thomas 3-аас Thomas өнөөдөр өмнөх тоглолтоос эхлээд өөрийгөө ингээд энэ багийнхаа ротейшнд оруулж байна да. Тун сайн байна. Тэгээ бүгд л сайн байх хэрэгтэй дээ. Тэгээ бүсийн тоглолтууд дээр ч одоо бид зөвхөн enkhiin-odыг дэмжихгүй шүү дээ. Бид нар багаар нь дэмжих хэрэгтэй шүү дээ. The former coach from Gonzaga, I kind of. He's the Arizona head coach. Oh, he's the Arizona. Okay. The assistant coach for NAU looks familiar, but San Jose State last year. The gentleman with the clipboard. San Jose State. Right there, that's drawn. Yes. Okay, yeah, he looks familiar. I wonder else he coached. His face looks familiar. За 58-30 байгаа. CJ Ford knifing into the Сайн хамгаалсан. Гэвч Самрааса Мобо бубиг авч чадсангүй. That was a nice verticality block by Mobo. You got Ben Johnson on the bench, Gary Bell Jr. on the bench from Gonzaga, a Gonzaga grad back in 15. And Tim Russo, the son of Christopher Mad Dog Russo, who co-hosts First Take in the Morning with Stephen A. Smith, our colleague at the famous four-letter, his son in his first season as an assistant coach. It is all... За энд би нэг хитэн ажлын юмнууд хийх таад юм даа үзчихөөл ахаар.
Hilltop Hoops on a Wednesday night. San Francisco acing its opener of a 3-game homestand, shooting 68% from the field, up 28 points on Northern Arizona. That 4-game winning streak in a lot of jeopardy right now as McLaughlin misses off the heel. Second effort grabbed by the Lumberjacks, but they turn it over. USF takes over. Taishik Musaka, who's not seen a ton of time, 6'11" freshman forward. We'll get some minutes here in the second half with NAU down big. За. Майкийн шидэлцээ орсонгүй дээ. За 58-30 15-31 секунд зөвлөжээ. Assistant Ben Johnson, I knew I recognized him. He coached previous at San Jose State, like you mentioned, and he's also with the Portland Pilots and Washington State under the great, was it Tony Bennett? Yeah. Yeah. So before he left for Virginia. Yeah. So he, I knew him from a couple local teams, and then obviously Washington State had those really good teams. Yeah, Mike. Rochester, Aaron Baines, Kyle Weaver. Came in after. Yeah, Josh Okoye, they had some really formidable teams. Hey, speaking of Washington State, the big news around college sports today, and it's not official yet, but expected to be official. Williams инбэд орохгүй. Washington State and Oregon State are going to join Мобож the орох West гэсэн. Coast Conference. Дрон Холмс ороогүй In шүү. basketball and other Тэгээ sports. сургуулийн Baseball and football, those two ЭНХИИ-ОД шийдэл programs амжилттай боллоо. are Ер gonna нь join сургуулийн нэр хүнд the бас WCC чухал. for the next Ямар couple програм, seasons ямар as they хөтөлбөр, sort ямар things out with, дасгалжийн дор the Pac-2, бэлтгэгдсэн I гэдэг guess. чухал. Yeah, so that'll be За энэ interesting, удаа харин dynamic. Everybody's эсрэг just 3-аас moving илүү around. 58-33 боллоо. Because of football, like you mentioned off air earlier Mike today, when Williams шиг we saw тоглолт that breaking news биш ээ. that those two teams, Marcus Williams шиг тоглолт. Америк зөндөө. you know, ЭНХИИ-ОД шиг тоглолт it'll be interesting since it's just тийм олон биш a баг. short Холбогчийн байдал дээр ийм өндөр. for 2 years. Энэ шидэлтэй унах жаач унагсан. Янзтай өнөөдөр гоо шидэж байна да. Off the feed from Josh Kunin. 61-33. За ЭНХИИ-ОД маань өнөөдөр янзтай байна үү. And USF takes time out. За статистик харъя та нэрээ. Одоо юу болж байна? Held scoreless in 25 minutes, 0 of 6 from the field. 9 оноо 4 ассист 2 стил. The Dayton transfer has connected 3 6-аас times from 3 the perimeter тоглолоо. tonight, and look, San Амжилттай Francisco now тоглолоо. 11 made threes 6 in this тоглооны game, 5 тоглолын averaging шидэлтэй 7.5 3 made тоглолын амжилттай болсон. threes 3 for тоглолын their first шидэлтэй 12. байлаа. Chris Gerlofson would like to see that number stretch up to 9, maybe 10 once you get into conference play, and that three-point shot's going to be vital for this team's success. Oh yeah, it's definitely going to be vital. What are they averaging per game right now? Threes? 7.5 made trays Wow. per game on 32%. ЭНХИИ-ОД-ыг скаутууд өнгөрсөн үеэр Thought they'd be higher Тултыг than that. хараад just юу based үзсэн on, бэ гэхлээр the home games we've watched. Like I нэгдүгээр said, фрейм at home гэж they're байна. shooting it a lot За better. фрейм It'd be гэдэг нь юу interesting to see гэхээр their араам home нь гэсэн үг. field Өндөр нь goal гэсэн үг, makes урт нь versus, гэсэн үг. the road. Одоо But, ингээ хоёр гараа алдчихад you guys үзэх юм бол got тийм. guys like Mobo and Тэгээд Marcus холбон that get to the тоглогчийн rim, I guess, IQ-тэй гэж. 7 За threes, холбон so тоглогчийн it IQ-тэй ийм тоглогч одоо Takeaway for бусдад ассистыг Williams. илүү үздэг. And Ryan Одоо Abelman бусдыг reaches in and fouls him. нэгсэндээ that ийм number at тоглогчдыг home тоглогчдыг has to be сайжруулдаг. double figures, I'd Ийм imagine. тоглогчийн араам It нь has to be. I mean, the ийм games we've өндөр done, байна гэдэг they've чинь always өөрөө had at least 11, маш том давуу тал like you болж said, I think, what was it against Bethesda, 17? Yeah, 17 ялангуяа threes одооний on урт цагсан opening мөнгөд night энэ against одоо Bethesda. заавал байх ёстой The өгөгдөл only болчихж шээ. 9D1 on the schedule. Northern Arizona, they're the only Тэгэхээр team in the энэгээр Big Sky ЭНХИИ-ОД this маань season not одоо playing a өөрийгөө бусдаас 9D1 here in the онцгой болгож болж чадж pre-conference байна. slate. And Тийм ч учраас Burkhart өнгөрсөн said үеэр that was бол by одоо Milwaukee design. Bucks He knows түүнийг the Big Sky's a one-bid NBA-ийн league. He wants драфтын to одоо use 2 дугаар тойргийн every 58 pre-conference дахь game as an сонголтоор авъя opportunity гэсэн байна. to get better. Тэгэхээр NBA-д орохгүй чадахгүй нэтэр гэж байгаа хүмүүс бол уучлаарай. ЭНХИИ-ОД маань орцсон юм аа. Appearing in his 140th Тэгээ өөрөө game in the green and gold tonight. одоо ярилцж байгаа тийм. Milwaukee Bucks-ийн одоо NBA-д орсон гэдэг нэр зүгээд үлдэх юм уу? Эсвэл илүү нэгдүгээр тойргоор орохыг хичээх юм уу? Ийм хоёр сонголт байна. Хоёр дахь сонголтыг хийж штэ. Амбицийг харуулж ш. Магадгүй ихэнх хүмүүсийн хувьд бол яа тий NBA-д орсон нэр зүүчигээ тий. Тэр чинь гоё штэ юм уу штэ гэж бод. Манайхны хувьд бол тэгж бодоход аргагүй. NBA-д орчихгүй яасан, Milwaukee Bucks орчихгүй яасан гэж одоо ч бодож байгаа хүмүүс байна.
Out to Abelman for 3. Гэхдээ тим хүмүүс шиг инхиод бодохгүй шүү дээ. Амбицэн тим хүмүүсийн шиг тийм жоохон амбиц биш шүү дээ. Илүү томыг харж шүү дээ. Мэдээж ирсэл тэр нь одоо юу гэдгийг те төр одоо эвгүй бэртэл авах ч гэдэг юм уу. Эсвэл бүр одоо маш муу тоглоод бүр сонгогдох бүр боломжгүй болгох ч гэдэг юм уу. Эрсдэл байлгүй яах вэ? Амьдралч өөрөө эрсдэл дээр тогтдог зүйл шүү. Тэгэхээр бид нар бол зүгээр тухайн инхиод гаргасан шийдвэрийг хүндлээд дэмжиж үзэж явах хэрэгтэй. Энэ нийгэмд ч одоо хар сөрөг болохгүй бүтггүй юм дэндүү их биш. Болж байгаа бүтэж байгаа юмуд дээр хэдүүлээ эрэг хандчихаа гэж би өөрөө ойлгоод байгаа шүү. Тэгэл бүгд амар сакс мэддэг үйлчлэгүүд болоод инхиодыг янз бүрээр шүүмжлээ. Энэ хүүхд жализийн түүх бичсэн бидний хүлээлтээр жализийн нэвтрээд даваад явсан хүүхчүүд мэдээж тоглож байгаа үед нь болохгүй байгаа юмуудын бид нар онцлж хэлж явах хэрэгтэй. Энэ тийм байна гэж тэгж бид нэр шүүмжилж болж байна. Ирүүлээ шүүмжилж болж байна. Тэгэхгүй өстө суугаан довтлохгүй нанаа ахгүй байна. Одоо зарим нь юу гэдэг вэ? Их аимхай юм ч гэдэг юм уу. Бүрийн логикгүй үндэслэлгүй юм утгагүй шүүмжлүүд бол шал хэрэггүй. За дээрэс нь одоо үл итгэсэн сөрөг хандлага буюу одоо энэ бие дорж чадахгүй драфтлахгүй магадлал тийм зүйлүүд юусэн хэрэггүй. Тийм юм байвал та хэдэн сайхан үгүй өөртөө өлдөчихээ л гэж шүлсээ залгич хаа. За инхиодноо суудсан байгаа. Одоо сэлгэнийхэн гарч ирсэн. Онооны зүрх бүр 30 болжээ. 63 33 болсон юм шүү. Бид нь бол энийг бол тэгээд танаас байнга л хэлнэ. Хамгийн анх инхиодын тоглолтыг дэйтний тоглолтыг шууд амжуулж явахдаа шилж байсан. Одоо ч шилж байна. Цааш шилэх болно. Зүгээр сайхан дэмжицгээе. За шүүмжлэл харин эрүүл шүүмжилж байя гэж. He's vocalized the need to be a leader. You know, he's the only, point guard on the team. You could argue, Mike is another point guard, but just being the upperclassman, Beasley. Хотлаа хөөргүүд мөргөд байгаа юм ерөөсөө байхгүй шүү. Би сая дөнгөж сая бүх юмыг бүгдийг хэллээ шүү. Нөхцөл байдал ямар байгаа вэ гэдэг. Юу болсон бэ? Энэ жил хутлаа биш. Өнгөрсөн жил Embiid драфтлагдсан байсан хүн шүү. Дахиад хэлье. Duedo Newberry gets the low post positioning. Newberry хоёр оноо. That was just pure strength from Duedo. 65-33. 7 straight for the Dons, who've held Northern Arizona without a point. 3+ minutes. Liam Lloyd, long range. Offensive rebounds. Abelman grabs the second bite at the apple this end. Yeah, he's way off his average tonight. He's got 4 points. Би бол дандаа бодтой юм ярьж байгаа шүү дээ. Би ерөөсөө тийм хийсвэр юм ерөөсөө нэг ч хэлээгүй байгаа. Би энэ жил Embiid-ийн драфтад би түүнийг шалгарна гэж хэлээгүй. Шалрах магадлал байгаа юу байгаа. Гэхдээ тэр магадлал нь хэдэн хувьтай вэ гэдэг асуудал. Магадлалын хувьд хэцүү шүү дээ. Ойлгомжтой. Тэр олон мянган тоглогчдоос нэг нь удаа сонгогдоод ингээ орно гэдэг чинь. Хэцүү шүү дээ. Дээрээс нь энэ багийн амжилт бас их чухал байна. Дээрээс нь өөрийнх нь тоглолт одоо талбай дээр хөрвүүлж байгаа минут юм уу сайн байх хэрэгтэй байна. Тэгээ тэрийг бол би угаасаа бодтол хэлж байна. Тэрнээс биш би одоо юу гэдгийг худлаа хөөргөөд энэ жил асуудалгүй драфтлагдсан байна. Тэр чинь харин ч худлаа өргөсөн юм болж байна. Эзээч тийм ярьж байгаагүй ярихгүй дандаа л бодтой юм ярьдаг юм. And Lloyd fouls Isaiah Hawthorne trying to take the steal the other way for 2. Isaiah will shoot a couple free throws on the other side. San Francisco. Нэгдүгээр тойргоор орно гэдэг бол 10:57 left to play. Мөрөөдөл шахаж. Нэгдүгээр тойргоор орно гэдэг чинь ер нь бол ротейшнд багтах магадлал өндөртэй болно гэсэн. Харин NBA-ийн драфтын 2-р тойргоор сонгож байгаа тоглогчдын хувьд бол одоо аз боломж тэгээ маш их одоо юу гэдэг одоо хөдөлмөрлөх тийм шаардлага гарна. Бэлтгэл дээр ялангуяа ч гэдэг юм уу те. Тэгэхээр хэрвээ өнгөрсөн жил Milwaukee Bucks-ийн саналыг хүлээж аваад драфтын тэр хамгийн сүүлийн сонголтоор сонгогдоод орсон бол
одоо бол ЭНХИИ-од маань хөгжлийн лигт тоглож байх болов уу? Milwaukee Bucks-д бол тэр ротейшны 12 тоглогчтой 15. За үндсэн бүрэлдэхүүний бол бүр 15 тоглогч тэр хэмжээнд бол очих бүрэн ямар ч тийм нөхсөв шанс байхгүй. За тэгээд ЭНХИИ-од маань хөгжлийн лигт одоо магадгүй тоглоод за тэгээд бүр нэг амар онцгой болоод хөгжлийн лигтээ алахгүй юм бол тэгээд ер нь баг Milwaukee Bucks-аас хасагдах боломжтой. За Америкийн шигшээд сая одоо нөгөө өсвөрийн шигшээ мишээ 21 хүртэлх шигшээ мишээд нь алж исэн Хофтон гэдэг нөхрөөсөө Memphis Grizzlies хүртэл хасчлаа шүү дээ багаасаа. Тэгэхээр NBA-гийн шалгуурч өөрөө тийм амар өндөр биш. Тэр чинь хэцүү байхгүй юу? Тэгэхээр урд нь ингээд 2 сонголт гараад ирчихлээ шүү дээ. Milwaukee Bucks одоо драфтлагдсан нэр зүгээд хөгжлийн лигт магадгүй тоглоод за тэгээд явандаа бүр ингээд NBA-гээс хасагдаад ингээд NBA-д орох боломжоо бүр алдах уу? Эсвэл дахиж нэг жил NC-д үлдээд одоо амжилтанд хүрээд тий. Тэгээд магадгүй NBA-гийн драфтынхаа одоо дээгүүр сонгогдох одоо боломж гарах уу гэдэг. Дээгүүр гэдэг нь 2 дугаар тойргийн их ирж гэдэг юм уу? Эсвэл бүр эхний тойргийн сүүл ирж гэдэг юм уу? Энэ боломжийг өөртөө гаргаж эрсдэлтэй шийдвэрийг хийж шít. Тэгэхээр чин ЭНХИИ-одын хувьд чинь их эрсдэлтэй шийдвэр хийж байгаа мөртлөө эхний дээр сонголтоос илүү сонголтыг хийсэн гэж би бол хувьдаа харж байгаа байхгүй. Гэхдээ одоогийн байдлаар эхний 12 одоо энэ 13 тоглолтын байдлаар бол статистикийн хувьд бол одоо нөгөө хүмүүсийн одоо энэ ерөнхий нөгөө энэ ч нөгөө манай хүнийг гаргаж шít. Squadron аймаг гэдэг. Өөртөө илүү боломжийг гаргаж байгаа гэдэг хүмүүс юусэн ойлгохгүй. Статистик муу байна. Зинхэр чи яаж тоглох юм бэ? Яаж NBA-д орох юм бэ гэдгийг л хараад байгаа юм биш. Тэг би одоо тэрийг нь одоо яагаад ч засч чадахгүй байх одоо тэгээд зөндөл яг зүгээр юм сөрөг хандлагатай юмны одоо юу гэдгийг мууг нь харсан тийм хүмүүс бол зөндөө байлгүй. Тэгээд тэр хүмүүс бол ихэнх нь бол биш. Тэр бол маш цөөнх хүмүүс. Тэгэхээр би бол байнга л уриалж байгаа. Тэгээ одоо ЭНХИИ-одын тоглолт хамгийн гол он гараад 1 сард эхлэх энэ маш чухал тоглолт байна шүү. Бид нэр дээр л ерөөсөө бага хожил төртлөө чухал зүйлүүдийг хийгээд байгаа юм бол NBA-д одоо драфт боломж нь өснөө л гэсэн. Тэгээ яг одоогийн байдлаар бол NBA драфтлах магадлал бага. Өнгөрсөн жилч бага байсан, бага байж байгаа хамгийн сүүлийн сонголтоор орох боломж олцсон. Гэхдээ тэгж ороод яах юм бэ гэдгийг шийдвэрлсэн байна. Энэ үйлрлийн хувьд ч гэсэн ялгаа байхгүй. NBA драфтлах магадлал бол бага. Хэвээрээ. Юу ч өөрчлөгдөв. Хэвээрээ. За тоглолт руу эргээд орцгоё. Яг энэ нөгөө одоо энэ зарим хүмүүсийн нэг сөрөг хандлагуудыг л би тайлбарыг хэлж тэр хүмүүс зөрүүж хэлж байгаа юм. Тэр хүмүүс л ойлгохгүйгээс тэр комментиг уншиж байгаа хүүхэд маань хараад ЭНХИИ-од дахь маань ийм байсан юм уу гэдэг юм тий сөрөг хандлагыг авчвал болохгүй байхгүй. Хүүхэд үзэж байгаа шүү дээ ЭНХИИ-одыг. Надад аюу олон шинээр ирж байгаа шүү. Жоох хүүхдүүд ЭНХИИ-одыг үзэж сагсанд орж байна, дурлж байна. NBA-д орох мөрөөдлийг хурдаа тавьж байна. Азийн зөндөө монголчууд монгол хүүхдүүд одоо NC-ийн 1-2 дугаар дивизионуудад тоглоод эхэлчихлээ. Инх хүслэн гэдэг охин хүртэл тий. Одоо 10 жилийн одоо ЭНХИИ-одын багтаа тоглож байгаа шүү. ISA гэдэг ямар тоглолоо. Тиймэрхүү нөгөө нэг дүр зургаар бид нар харж явах хэрэгтэй байхгүй. ЭНХИИ-од энэ бид драфтлахгүй үлдсэн ч гэсэн өөрийнхөө цас өмнө карьерийг хөгжлүүлээд явна ш. Тэгтэн ч гэсэн энэ бид орж ороогүй ш. Чи суугч муугч гэсэн тийм хандлага гаргах юм бол илүү том юм бодох хэрэгтэй. Миний утасны батарей дууслаа гинэ. За зөвлөхгүй бол утсаараа бичлэгээ өөрөөр Marcus Williams 70% at the foul stripe this year. За одоо энэ манай нэг тоолууд маань хүртэл сайхан ороод ирсэн. Тоолуудтайгаа алдсаар л явна даа хэдүүлээ. Сошиал дээр тэгээ сайхан. Ханд үсэлтэй. Ханд үсэл. Averaging more than 15 points per game this season, and he's got a dozen tonight.
to balloon the San Francisco lead to 35. За одоо ер нь баг тэгээд сэлгэнийхэн тоглоод баг дуусгаж магадгүй It's болчихлаа interesting. шүү. Look at 73-38 San гэх чинь. Francisco coming into the night, D'Lo. Marcus Williams had 58 more shot attempts than anybody else on the roster. Well, I mean, he's, you know, like you said, freshman Хавыг year, Арслангийн хүү Wyoming and stuff. одоо Америкт Having the ахлах ball in сургуульд his hands a lot. яаж тоглож байгаа. You know, he's going to be making opportunities for Heisman. himself and others. And Tommy you know, гээд бас sometimes нэг the scorer, Маргад гээд бас нэг хүү sometimes the assistant, sometimes 2 дугаар the дивизион тоглож байгаа NC-гийн. defense as well. Манай San Francisco has been brilliant on одоо the оргилгээд defensive end tonight. NAU хайх оргилгээд 14 of гээд 40 манай сагсныхан сайн as мэдэн they дээ. turn it over for a 13th time. Coming into today, Аркансаст байдаг лөө. San Francisco, the 16th best scoring Ямар ч хэлсэн defense nationally, хүн holding opponents to just том хүн 61.5 3 points per дугаар game дивизион this тоглож season. байгаа лөө. Гэхдээ нэг Certainly a 3 2 дугаар дивизион тоглож байгаа Chris тоглогчдын Gerlachson хувьд with a 3 and хэцүү шүү дээ, D Embiid identity, авах but feels Бараг like бараг this байх. roster is Тэр бол more versatile than 1-р we дивизион saw тоглоод last year, and I think Jonathan хичнээн Mobley мянган is бараг a драфт big авахгүй reason байна. why. 2-3 дугаар Oh, yeah, дивизион it just adds a тоглоо. Тэр different бол dimension. тэрэнд бол He's, like I said, he's able жигхэн to rebound, одоо найдлах block тавьчих. shots, 1-р дивизионд initiate the тоглох offense, ямар нэгэн байна. finish at a high percentage around the rim, and he's able to switch 1 through 4, so it gives him a За dynamic 75-38 versatility болжээ. that they haven't had on the hilltop in a long time. Malik Thomas now with 19 points to lead the Dons. Тийм зүгээр сайхан тоглолтоо үзээд урмаа аваад дэмжиж захыг нь мушаад Fourth foul. амнаас гоё юм эерэг зүйлсийг 12 left. гаргаж USF яриад fortunate that ингэж л байхыг би уриалж байгаа шүү. the score isn't really hanging Нэг in амар the их balance мэдих as they царайлал fall left ингээл this амар game. сүртэй өндөрүүлэл тавиал тэгэл амар сөрөг юмудаа бичээл. I Тэр don't know, бол I mean, шаардлагагүй тэр хэрэггүй. Williams again tonight. They got Бид another яагаад game less өндөрүүллээ than ш. 48 hours from now against the Mountain West team. Амар олон хүүхд залуучуудад ЭНХИИ-од маань I mean, одоо тийм he probably wants to play some more, it looks like, юу over гэх there. юм асч байгаа байхгүй. But, you know, Тэг чинь you gotta зөвхөн just understand in NBA these гэдэг kind of мөрөөдөл games, биш. Спортоор as a хичээлэх player, мөрөөдөл you зэрэг know, I амар том understand, юм you байна ш know, цаана. you want to play, but, you know, you have to realize the bigger picture. За тоглолт тайлбарлах ч жоохон And, тийм бол there'll be явчлаа шүү. more close 70-38 games болцсон that he's болохоор. gonna be playing. За дараагийн тоглолт өөрөө хэлье. Foul on the Dons will take us to a timeout. 7 minutes 52 seconds left to play. Дараагийн тоглолтыг мөн талбайдаа On the хийн. hilltop, Fresno San State-тэй хийн. Francisco has Fresno this thing on State cruise Bulldogs control. гэдэг лөө бид нар чинь. 12 сарын 24-ний өглөө 14 цаг гэж хөшин цагаас юм шүү. 24 чизээ өнөөдөр чинь 21-ний хөрч бүтэн сайн өглөө юм. Тийм. Бүтэн сайны өглөө 9 цагаас. За Fresno State-ийн би юуг хараадах юм. Ранкийг. Fresno State 176-д бичигдэж байгаа баг юм байна. 6-5 гэсэн амжилттай явж байгаа баг юм байна. За энэ багаас бол баг 100-аад ранк илүү юм уу да. Тэр бол бас тийм энэ баг шиг муу бол өрсөлдөж биш юм шиг үү шүү. За юу яцгаана өөр. Дэрквайтийн хувьд бол тийм Division 2-оос эхэлсэн. Гэтэ Division 1 рүү орж иж тэгээд дараа нь NBA-д орсон гэсэн үг. Division 2-оос шууд NBA-д орно гэдэг бол худлаа гэдэг хэлж байгаа байхгүй. Тэгэхээр яг Division 2-т байж байгаа өөрийгөө харуулад тэгээд Division 1-ийн урилгыг аваад тий ингээд явбал бас боломжтой шүү дээ, ойлгомжтой. Division 2-оос шууд үсрэнэ гэдэг бол тэр бол баг бол би тийм жишээ мэдчихгүй юм бүр. Тэгээ одоо жишээлбэл ингээд яг ийм комент бичдэг хүмүүс их цөөхөн л дөө азар. EDH хайкар сувгийнхаа буст хийж өгч энэ дөөгээд. Одоо YouTube сувгийнхаа subscription-ийнхаа тоог
нэмхийн тулд би enkhiin-odын тоглолтыг лайв хийв байхгүй юу. Тэр ерөөсөө тийм нэгдүгээр зорилго биш байхгүй юу. Тэг хүмүүс яг нэг иймэрхүү байдлаар ингэж ханддаг болмоор байгаа юм хэвлээ. YouTube суугаар бизнес болгоод мөнгө хийгээд хүн юм хийж болно, асуудал байхгүй. Тэхийн тулд чинь нэлээ их хөдөлмөр зарцуулд юм. Би бол тэрийг мэдсэн. Он гараад байна уу да. Ер нь бол YouTube суугийнхаа би ч нөө сая 9-10 сарын үед бол нэлээ идэвхтэй юмуд хийж ялаа шүү дээ. Гой контентууд ер нь он гараад хий гэж бодож байгаа. Тэгээд тэр үед бол ер нь нэлээд гайгүй туршлага суучих байх. Одоо нэвтрүүлгийн програмаар зөндөө юмуд юусоо болохгүй юм нэх. Тэгээд enkhiin-odын тоглолтыг шууд дамжуулна гэж би чинь бүр хулгай хийж байгаа шүү дээ. Би бүр энэ чинь оюуны өмчийн хулгай хийж би зөрчиж байгаа шүү дээ. Энэ одоо шууд дамжуулж байгаа телевиз Монголд байхгүй учраас одоо YouTube суугаараа enkhiin-odын тоглолтыг гаргаж байгаамаа. Энийг нь дагаад одоо юу гэдэг нь энэ миний энэ суугийн хитэн subscription-ын тоон нэмэгдүүл одоо сайн л үсттэй. Одоо тэр баярлалаа л гээ би. Гэхдээ тэр бол зорилго биш шүү гэдэг. Дахиад хэлье гэж. $24 байсан да. 23-ны sorry. Хагас өдөр юм биш үү? 23-ны өглөө 9-с хагас өдрийн өглөө 9-с юм биш үү? Хагас өдрийн өглөө 9-с Манут боол нэр тийм байна уу те. Гэтэ манут боолын жишээ бол ховор жишээ байхгүй. Тэр чинь амар өндөр байсан. Өстө жинхэнэ онцгой амтан гарч ирсэн. Тэгээд яс их цөөхөн баха ер нь. Тиймэрхүү тийм бүр юм онцгой чинэрл байвал байгаа бах. Тэгээд яг ер нь манай нэг юм өөрөө бүр дэндүү хар байна. Бүр хар гэдэг цаашаа хараас бүр муухай өнгөдөг бол тэгээд бүр тэр өнгийн нэрлэлчмээр байна. Одоо энэ аргагүй байх. Угаасаа энэ хүмүүсийн амьдралын төвшин тэгээ энэ утаа өнөөс ахуулаад тэгээд сая ч одоо энэ за төгжрөл бол бүр амар тий. Тэгээд ингээ хүмүүс ингээ бүгдээрээ нөгөө нэг та тоглолт руугаа майк маань гараад ирсэн байна уу? Ирэг байна. Тэгээд хүмүүсийн дотор ингээд нэг юм бүхэнд л ингээд асар ихээр байна юм шиг. Тэгээд тэр бүхэндлээ манай энэ иргэд маань юу н гаргаж байгаа гэхээр сошиал дээр гаргаж байгаа. Одоо ингээд гэртээ байгаа хүмүүстэй хэрэлдэж чадахгүй шүү. Хажуудаа сууж байгаа хэдэн нөхцөлтэйгээ хэрэлдэж чадахгүй шүү. Бусдыг тэгж муулж өсчүүлж чадахгүй байхгүй. Юун дээр чаддаг вэ гэхээр сошиал дээр чаддаг. Сошиал дээр чадах нь аяга амархан. Компьютерээс бичиж байгаа учраас. Тэр хүнийхээ нүүрлүү хараад ярьж ивэл тэгж чадахгүй шүү. Эн чинь бол зөвхөн монголч биш, дэлхийн нийтээр угаасаа юм үзэгдэл. Одоо сошиалын сул тал. Яг амьдрал дээр тэр хүмүүс шаал өөр хүмүүс байна. Тэгж чадахгүй. Тэгээд яхад одоо энэ enkhiin-od бол гайгүй харин. Сая одоо маа ялтыг яац юм дээ нэг хажуудаас уусан нөхрийг нэг буруу харж чад юм өгсөн юм шиг байна. Тэгээд нэг жоохон үл тооцсон юм шиг байна. Тэр нь албаар биш юм л та. Тэгээд ялт руу дайрж байхгүй юу. Тэгээд сая нөгөө скор битгээд манай анхаа хөтлөгч одоо хоёр байгууллагын хоорондох асуудлаа дийл гаргаж болно хэрэггүй л байгаа юм л хоёр байгууллагын хоорондох асуудал шүү. Тэгээ бичсэн чинь одоо хүмүүсийн хувьд
скор битмэн хөвөрч юм болоо хөрчихгүй. Тэгэл манайхан чи сайхан нөгөө шүлсээ өсч. Yeah, he's always, you know, nose for the ball guy. Хүмүүсийн Team guy. сошиал хандлага гэж л байгаа юм дөө. You always have one of those teams. Би бол сошиал хандлагыг бол ерөөсөө сөрөг зүйл ганцхан юмтай шүү. You have one of the lesser unknowns. Либерал Лейкерсийн фэнүүдийг Usually has the your hustle guy, defender, nose for the ball type guy and beaker for the спорт юм дээр бол хармын юм биш. Тэр бол байх ёстой юм шүү. 15th Northern Arizona turnover. NAU, their 4-game win streak will come to an end tonight. It started with a 20-point win at home over Pacific, and that's who San Francisco. Спорт бит бол эдийнх нь ажил руу 3 жил болж байна уу? Спорт битээс ер нь тийм орлого олж байгаа. Өөрөө ч 50 хүмүүст ч зөвлөгөө өгнө. Тэгээ зөвлөгөө өгж байгаа хүмүүс маань надад нэг сарын 20,000 төгрөг л өгт. Тэгээ манай суугад орж мэдээлэл аваад ингээд явдаг. Алдагч тохиолдол байна, авахч тохиолдол байна. Тэгээ системтэй тоглоо сурчвал зүгээр. Харин бид сайн мэдхгүй, спорт сайн мэдхгүй хүн бол биднээс хол яв гэж би шууд хэлдэг. Элизийн эхлээд битлээ тоглоод алдаад байгаа бол харин манай телеграмд орж зөвлөгөө аваа. Тэгээ битүүл бас манай нийгмийнхний харж байгаа шиг бас нэг тийм хараад байгаа тийм харамхай зүйл өрөөс. Спорт анх үсгэл байсан зүйл. Тэр үчи бид нөгөө бүх мөрөн дээрээ бид битэлдэг. I'll use the word mid. It's the mid between pro and high school and Тэгээ яг нөгөө мөрөдөл тоглоом гэж хүмүүс андуураад янз бүрийн юм болоо. Тэгээд нэг юм сөрөг хандлага гараад тэгээд дээрэс нь хүмүүс нөгөө буруу мессеж өгөөд архичин үнийг харж байгаад архи руу буруулж хэлдэг адилхан юм болчиход байгаа байхгүй. Мөнгө алдсан хүнийг харангуудаа бит рүү буруулж ихэд байгаа байхгүй. Тэр хүнийхээ сэтгэл зүйрөө буруулж хийж чадахгүй. Харин ч хууль эрх зүйрийг бүрдүүлээд бит хөгжих хэрэгтэй байхгүй. Тэгээ манай скор битмэн хин нэг жилдээ болж түнхэж чадсан. Санхүүгийн маш их асуудалд орсон юм шиг л миний ойлгосон. За яг тэр бол тустай асуудал. Гэхдээ би спорт биттэй холбоотой тэгж байгаа нэг гоё лайв юм. Та хэдий гоё би яг яаж битлдэг ингээд харуулсан хаана шүү дээ. Ямар газар руу яаж мэдээлэл авдیں۔ Тэ. Тэр юуг анхаарах хэрэгтэй ингээд би бүтэн цагийн гоё лайв хийх гээд байгаа юм. Сул тал нь юу юм, даваа тал нь юу юм бүгдийг мэдчих хэрэгтэй хүмүүс. Тэгээ сонголтоо өөрөө хийх хэрэгтэй. За бүр 40 оны зүрхтэй болчихжээ тоглолт маань. Yeah, and if it's not this year, it'll likely be next. It's always kind of tricky, especially with a team that's doing pretty well. Do you decide to look out for the future interest of a player? Бид 365 бол дэлхийд хамгийн өргөнөөр тагсан хамгийн баталгаатай одоо юу гэдэг асуудал гардаггүй юм платформ бид 365. Гэхдээ олон улсын карттай байх хэрэгтэй зөндөө байгуу. За нэг экспет бол жоо асуудалтай. Хэмжээний мөнгө очмооч янз бүрийн юмудад жоохон асуудал гардаг. Эргэж холбогдож болдоггүй асуудал бол гарч ирсэн. Гэхдээ монголчуудын маань хамгийн их тоглодог платформ бол нэг экспет болчиход байна л дээ харахгүй. Харин тийм ээ казино слот машин гөрүүлээд хөзөр мөзөр тим тоглодог хүмүүс хамгийн их мөнгөөр алддаг байхгүй. Тэгээ тим юмнаас тим юмных нь хоморгонд л явчихдаг. Манай юу маань спорт бит маань Спиэрс дээрх гайг болцсон мó өстэй. Ядаргаанд орцсон мөрч юу үедээ бол нэлээд амар ирдэгс. Одоо миний эрх ер нь гайг болчихдог шүү дээ. Энэ YouTube-ийн бичлэг хийж ихснээс хойш ер нь би амьсгаа гэх ингэж зөв хуваарлж авч ярьдаг болоод байгаа шүү. Ер нь би ч амар яарч хурдан ярьдаг гэсэн юм билий. Энэ би токмокийн хуучны бичлүүдийг үзэхлээр нэг амар хурдан ярьсан юм байна. Тэгээд YouTube-ийн бичлэг хийхэд чинь жоохон 50 удаан амар удаан бол биш л дээ. Тэгээд зэгцтэй ярих хэрэгтэй сул үгүй. Тэгээд тэгж ярихыг ер нь жоохон сурах гад тэмүүлээд миний эрх ернийх гайг болчихдог шээ. Харин ч. Тэг нэг эксперт хэмжээний мөнгө төр хожих мож болоор
аккаунт хааж мах эсвэл эргүүлээд бичиг баримт шаардж маартаад ингээд өгөхгүй тохиолдолд гарч ирсэн юмуд бол би нэлээдэн кейс мэднэ. Гэхдээ ер нь бол Монголд бол манай скор битл ганцаараа нөгөө яг хуулийн хүрээнд нөгөө үйл ажиллагаа явуулах тусгай зөвлөлийн авсан ганцхан компани багхгүй. Өөр компани бол Монголд байхгүй шүү дээ. Тэгээ манайх нөгөө ганцхан компани учраас авах гэж оролдож хөөцөлдөж ирсэн их олон хүмүүс байдаг. Тэд нэр ингээд бол хоцроод тэгээд ер нь манайхны бүхсийг их ухах юм аа. Тэр спорт амраагаас ахуулаад бүр ингээд тэр чинь өөрөө бүр өстой хууль зүйн яамны үүдэнд хөтлөө яваад хөөцөлтөд авч чадаагүй байхгүй юу. Тэгээ дараа нь би авцсан чинь намайг авцсан чинь бүр гайхаа шоконд ороод тэгээ манай компани гэрчлэгийг тэр централ телевизийнхаа хуулийн албаны нөхрийн компьютер дээрээс зургийг нь хавангуудаа шууд нөгөө Twitter дээр одоо яагаад пост оруулаад амар бөхсөхгүй шүү дээ. Бүр хүний муугийн муу хүн шүү дээ тэр чинь аим шигтэй. Өөрөө бол зүгээр юм уц муцны дэлгүүрээс уц муц авангуудаа мөнгөний өгөхгүй мөрчдөг тийм нөхөр байхгүй. Яа, тэр бүр ичмээр нэрээ. Тэгээ өөрийнх нь хэлж байгаа нь болохоор спорт битвэл хэрэггүй мэрэггүй дими мими гэдэг тийм одоо хар маст одоо нөгөө таалагц үнцгийг яриад одоо яваад байгаа байхгүй. 180 хэрэгцэн. Яг үнэндээ өөрөө бол улаан бит чинь. Тэгээ одоо хөлбөмбөгийн холбоонд одоо давхар нөгөө аимшигын гаруудтайгаа нийлээд мөнгө тэнцээ мөнгө гэдээ сууж байгаа нөхөр. Хөлбөмбөгийн холбоо ямарыг та нар мэдэн шүү дээ. Тэгээ тэрийг нь одоо нөгөө Бацаа бит хоёр чинь олон жил шүүмжсээр ирсэн. Ер нь тийм хүмүүстэй бол Бацаа бит хоёр ялангуяа тийм хүмүүстэй бол хизээж хөл нийлүүлж одоо явж чаддаггүй юм. Тийм одоо бүр ичиг нүгүүргүйгээр тэгж мөнгөний араас явдаг хүмүүс байгаа. Манай спортод ч нэлээд байдаг. Тэгсэн тиймэрхүү хүмүүс нэг олж олчихгүй юу? Нэг анхаагийн битсэн пост нь. Тэгээд уулын тэр нэг хоёр байгууллагын хоорондох асуудал байхгүй. Спонсорлтынхоо мөнгөийг манай спорт маань анхаагийн телевиз өгж амжаагүй юм байна. Өгж ерөнхийдөө хоцроосоо удаагаар яваад ирсэн юм байна. Тэнгүүд маань хайх сошиал дээр бичсэн юм байна. Уулын тэр сошиал дээр бичих бол жишээл дэмэл юм байгаа. Хоёр байгууллагын хоорондох асуудал тэгэл байгууллагын хооронд шийдвэрлэл явна шүү дээ. Шүүхурлын клиент болт юм яа гэдэг юм гэдэггүй. Тэгсэн чи яг нэг амраа мэтийн нөхдүүд сайхан шүсээ өгчүүлээд бөөн боломж олсон дээр яачихгүй юу? The preseason is being a little bit down, and as you mentioned, no BYU in the league, St. Mary's. За 80-44 болчихлоо. Gonzaga. There's a path for USF. Мөрөдө тоглоом бол ёстой юм. Тэр бол үнэн мөрөдө тоглоом. Одоо Техас. Хүзрийн зүйл. Шоу. Ёстой юм. Би бол өөрөө нэг хэсэг бол Техас руу орсон байсан юм шиг. Макаоро байнга тоглодог байлаа. Игч мөнгө хөдөлсөн игч мөнгө алдсан. Шал дими. Дондчтын тэгээд найз нөхдүүдийнхээ мөнгийг хожоод тахлаа. Найз нөхдүүдгүй болох аюултай. Спорт битүүл судалгаан дээр үндэслээд суурлаад анализтуудын анализ дээр үндэслээд суурлаад аль баг хожихыг үржиж таамаглаж болж байна. Ямар тоглогч хэдэн оноо авахыг үржиж таамаглаж болж байна. Таамаглах боломжтой байхгүй. Энэ бол хазанд найдаж байгаа. Хүзэр сөхөөд шоу хаяад эсвэл нөгөө өрлөөдөн дээр бүр хэрэглээд хэдийн хондор буухыг мэдхгүйгээр шанс бол одоо нэг 50-50 шанс. Спорт битүүл ялгаатай тийм байхгүй. Таамаглах боломжтой зүйл. Тэрвэл ялгаатай. Тийм учраас одоо би ч нөгөө типс гэдэг ажлыг яваад байна шүү дээ. Тип өгдөг ажил. San Francisco with the win tonight would push the home winning streak to 8 games. Мэлбит 1xbet line bet 22 bet гэхэд яг нэг адилхан платформын өөрөөр өнгөтэй сайтууд байна. Цаана нэг компани байгаа мөгүй би мэдэхгүй. Тэгээ мэлбит зүйлүүд би тоглоод байгаа зүгээр санагдаж байна шүү. Энэ бол их гоё. Хурдан чингэл. 1xbet-ээс арай жоохон хурдан. Гэтэ бус бүх функц нь яг адилхан шүү. Ялгаатай юм байна. I believe so. The basketball one or the football one? I believe both, but more the basketball. Тоглолт тайлбарлаад гэх юм алгаа. enkhiin-od гарч ирэхгүй байна. Онооны зөрүү 41 болцсон байна. Тэгээд халагдахгүйгоо сонсохгүй хэл болно. Hit the buzzer beater to beat Fresno State in the Central Valley a couple nights ago. I remember that East LA team. Манайхан нэг юм
City Манайхан College өөр and улсыг нэг got мэдэхгүй юм. their Манайхан wings нэг юм split by this aforementioned CCSF Rams that we сөрөг talked about хандлага just гэдэг юм from бүр Boston арай л program. амар газар авчиж. I think CCSF Арай maybe ч юм took a байгаа. little bit there in that Тэгээд аргагүй л багтаа та game нэг юм when they хэцүү were юм чинь. televising Тэгээд төгжил бүр амар байгаа юу? Монголоор сонь сайхан юу вэ нэр? Утаа мутаа амар байна уу? Яаж for юм? their show. Манай энэ ч одоо 100 болчих. Some good JUCO hoops not all that far from here at CCSF. Яг үйл зун They've churned out a lot of энэ D1 хувьд guys эсрэгээр over the years. манайхан Oh чинь yeah. A lot of D1 guys, former NBA, actually current NBA player DeLeon Wright. When Darrell Wright was playing with the Warriors, he opted to go to CCSF, and then he went on to Мэлбэт Utah. бас тэгж юм And уу те. obviously he's been in the NBA Гэхдээ ер the нь last few years. скор DeLeon Wright, битийг the би younger brother байгуулсан of тэр Darrell Wright. юу зөвшөөрлийг авах гэж бүтэн 2-3 жил хөөцөлдсөний гол шалтгаан чинь ер нь бол нэгдүгээрт энэ гадагшаа гарч байгаа мөнгөний хэрэглэлтийг Монголдо зогсоож барих шүү дээ. Мэдээж энэ чинь бизнес, мэдээж ашигтай байх хэрэгтэй, мөнгө хийх хэрэгтэй. Хинч санхүүгийн эрхлэлд өгөхийг хүсэн сайн бизнесийг хатгаад авахыг хүсч л байгаа. Тэр бол ойлгомжтой. Гэхдээ нийгэмд хэрэгтэй гэвэл хэрэгтэй байхгүй юу? Чи гадагшаа гарч байгаа мөнгө зогсох хэрэгтэй байхгүй юу? Хоёрдугаар ажлын байр бий болох боломжтой. Татвар төлнө. Тэгээ дээрэс нь манай монголчууд хожлын хувь маш өндөр шүү дээ. Хожлын тэр хүмүүсийн битэлж байгаа мөнгө төгрөг бол хүмүүс тавилаа тэр мөнгө буцаад тэр хэмжээгээр гараа авчихдаг. Хожлын маш сайн. Би биенийхээ мөнгийг хожил явж байгаа монголчууд бол бол хожил явах ёстой. Олон улсын сайтн дээр ингээд тавиад тавьчихлаа. Мөнгө хадагшаа урсаад байгаа байхгүй. Хадагшаа урсаад. Тэр бол эдийн засгийн хувьд бол хамгийн том одоо эмгэнэл. Тэгээ уул нь тийм ийм сайн эерэг зүйлүүдийг бодож скор битээ болон нээсэн. Тэгээд ихэнх жилд бол бид нар аюул том том алдаа гаргасан юм лээ. Би ч гаргасан мөрөө. Систем платформ маань өөрөө асуудалгүй ажиллах хэрэгтэй. Их буруу компаниг сонгож бид системийн бүтцээ авсан IT-ийн хувьд. IT-ийн шийдлийг л ерөөсө хамгийн техник гаргасан том алдаа буруу компани сонгож муу одоо тийм IT-ийн шийдлийг бодлож авсан. Тэгээ нэгэнт муу эхэлсэн юм чинь өөрөө цаашаа сайн бүрэн боломжгүй болчихно. Дээрээс нь нэг эксперт бед 3 жоо цаавын биднэртээ бид өрсөлдөж чадахгүй маш хэцүү. Агентууд одоо зөвлөд маш том одоо энэ платформуудын хувьд давуу тал. Өрсөлдөж бол үнэхээр чадаагүй. Өөртөө бараагүй. Дуул нь бол Монгол компани скор битч гэлтгүй шүү дээ. Ер нь яванда 2-3 Монгол компани гарч ирээд сайн платформыг хөгжүүлээд тэгээ хоорондоо өрсөлдөөд ингээд энэ Монголынхаа энэ спорт битний зах зээлийг өөрсдөө авах хэрэгтэй байна. Тэгээ хамгийн гол нь энэ спорт битний платформуд дээр нь өргөлээд тоглоом ч юм уу казиногийн төрлийн тоглоомууд байх ёсгүй байна. Одоо нөгөө хэдэн чинь байгаа байна. Энэ амар том асуудал. Хамгийн том асуудал энэ. Тэгээд энэ спорт фикс юм биш үү? Фикс хийдэг. Энэ асуудлыг хэрвээ Монголын компани байвал мэдэж бүрэн боломжтой. Хаана фикс хийгдсэнийг шууд дорн хэлүүлнэ. Асуудал. Гадны компаниуд дээр бид нар чинь нөгөө мэдээлэл рүү орж чадахгүй юм чинь. Спорт төр тийм фикс болж байгаа мэдэх боломжгүй болчихно. Ингээ яриад байвал амар их юм багуу. Тэгээд спорт битийг би өөрөө доктор ингээ 3 жил болчихсон. Амар сайн мэдээд байгаа юм л та. Юу болж, юу болохгүй, юу даваа талтай, юу сул талтай. Ямар байх ёстой юм гэдэг нь над чиг мэдж байгаа хүн зөөхөндөө юм. Гэвч манайхан бол тэгэл өнгөцөн хараад өнгөцөн дүгнээл. Тэгэл саяны нэг анхаа хийсэн постор шууд мусаал өөрчдөг л. Атархч долонтой ш. За 91-51 болжээ. Ингээд 40 онооны зөрүүтэй. Сан Франциско Донс маань өнөөдрийн өрсөлдөгч маш сайхан амархан ажиллаа доо. It's a cracker jack box. За дараагийн тоглолтоор эргээд уулзлаа. Дараагийнхаа тэргүүнүүд дээр хойри бийсэн хагас өдрийн өглөө 9 цагаас байгаа шүү дараагийн тоглолт. And piggyback on the sacks there. I mean, you're going to have to push as we see another block. 91-50.
Armand Madi off the heel, and that will Оо, do манай it. телеграм ч юм бүр амар шүү дээ. Юу вэ? Юу өстө телеграм дээр бол өстө бардам шүү нэр. The Dons stay perfect at 23 home оны and сүүлийн Northern 1-2-3 Arizona сарын by хугацаанд 40 өөрөө points тип өгөх tonight хугацаанд их on the өгсөн. hilltop. За би сүүлийн 1 жил бол яг өөрөө тип өгч байгаа. You know, we Ёстой talked хүмүүсийг about it. тоглож Have amnesia. сургаж байгаа. And, you know, Зөвлөгөөгөө өгж байгаа. beating Northern Яаж Arizona тоглохыг by хэлж the өгч. tune Сүүлүүд of би юу 40 хэлээд байгаа шүү дээ. is, Хин хожихоор that's бити definitely ороо. having amnesia. Плеер стат илүү гоё байгаа. Northern Arizona's 4-game winning За streak ингээд comes to an end. 91-51-ээр The Lumberjacks Сан Франциско close хожиж the энэ өдрийн three-game 9 дахь хожлоо schedule авлаа. at 6-6. 9-4 гоё боллоо да. За ингээд San Francisco with эдийн improving to 9-4 tonight. хагас өдөр enkhiin-od тоглолтын лайвтай тэгээд бүтээсэн өдөр спорт биднийхээ талаар лайвыг хөтлөж байгаа. Нэлээд сайн бэлтгэл ажиллаа базааж байгаа билээ. Early next month. Дэлгэрэнгүй мэдээлэл San Francisco сайн муу 60% бүгдийг from the field, спорт бидтэй холбоотой өгөөж 15 of болж 30 байгаа. from distance, Зарлан and a perfect 6 for 6 at the free ямар ч throw хагас line, өдрийнхөө plus 20 тоглолтыг in the бүгдийг rebounding үзчихэд column. They хэцээлэх out-rebounded ажлуудаа Northern орё ингээд Arizona хамтаас 39 хүмүүстээ 19 бүгдээрэд нь tonight. баярлалаа. Grab 11 enkhiin-od-ын баг маань хожлоо. enkhiin-od маань 9 оноотой тоглолтыг дуусгасан. Ассист бас нэгэн сайтай 5 ассист байлоо да. 2 стилтэй. Өнөөдөр бол тийм олон тоглосонгүй. Олон минут тоглох шаардлагач гарсангүй. Асуудал өөрчлөгчдөг бол ямар ч гэсэн ингээд олон нэг зүйл тоожод байх хэрэгтэй. Дахиад он гарт 3 тоглолтыг хийн. За тэгээд он гарсны дараа жинхэнэ халаан болно. Тэн дээрээ сайн тоглох хэрэгтэй байна. Хамгийн гол нь хожих хэрэгтэй байна. Биглээ ингээд. Хамтас хүмүүстээ бүгдээрээ нь баярлалаа. Лайка дараарай, subscribe дараарай. Өнөөдөр сагсаас зүгээр баах юм ярьлаа хэдүүлээ. Тэгээд яг ийм тоглолтын дээр тоглолт тайлбарлаж авах тий. За тэгээд дараагийнхаа тоглолтыг ярилцлаа баярлалаа. Нөгөөдөр өглөө 9 цагаас нь уулзцаая. Comes to town on Friday.